сайн мэцхан үзэгчтэй багшийн эрдэм нэвтрүүлгийг та бүхэндээ ховдох сургуулийн 40 жилийн ойн баярыг тохиолдуулан хүргэж байгаадаа баяртай байна. Тэгэхээр өнөөдрийн манай нэвтрүүлгийн маань зочин хойморт 3 эрхэм багш маань оролцож байгаа юм аа. За тэгэхээр Монгол Улсын боловсролын их сургуулийн Монгол судлалын төвийн захирал шинжилгээ ухааны доктор профессор Монгол Улсын гавьяат багш, за ардын багш Цэдвийн Өнөр аян багш, за мөн Монгол Улсын гавьяат багш доктор профессор Дагдангийн Бачулуун багш, за Монгол Улсын гавьяат багш доктор профессор Хаян Хэрвагийн Цэдв нар өнөөдрийн нэвтрүүлэгт оролцож байгаа. Та бүхний энэ өдрийн амгалан ялтгая. За сайн та бүхний өнөөдрийн амгалан ялтгая. За тэгэхээр өнөөдөр манай одоо нэвтрүүлэгт маань оролцож байгаа та бүхэнд бас энэ өдрийн мэндийг хүргэхийн ялтанд бас 40 жилийн баярын мэндийг хүргэе. Тэгэхээр та бүхний багнаас ижийн авийн талаар ер нь ярилцлагын нэвтрүүлгээ одоо эхлүүлэе гэж бодож байна. Би бол Ховд аймгийн Цэцэг сумын нутаг хуучин одоо засаг захиргааны нэгжээр бол одоо засаг таан аймгийн Дархан Бэйлийн хошууны тийм хүн байгаамаа. За миний одоо авг бол одоо харуулчин авг гэх хүн. Харуулчин авг гэдэг одоо сонин авг шүү дээ. Энийг мандахаас эцэн хатан одоо энэ үед одоогоос 500 жилийн өмнө одоо Монголын засаг төрийг тэр хяад овгийн одоо хяад овгийн өөрөөр хэлбэл боржин овгийн хүмүүсүүдээр бэхжүүлэх ийм шаардлага гарч ирсэн байгаа. Тэгээд зориуд одоо тэр боржин овгийн одоо албатуудыг боржин овгтон хяад боржин овгтууд байгаа юм тий. Тэр албатуудыг бол Монголын одоо зах хязгаарт харуулахаар одоо томлж явуулж яасан тэр гэр харуул гэж юм байсан. Тэгээд манай одоо өвөг дээдс бол одоо энэ Хятад Монголын одоо зааг Көхнүүрийн оройнд одоо суурьсан. Тэгээд энд бол нэг Мин улс гэж тэр үед Монгол улс давталдаг байсан. Тэднэр бол Мин улсын одоо хэд хязгаарыг Монгол хоёрын хэд хязгаарыг сахиж Мин улс гэсэн одоо дотлоо хийдэг. Мин харилцан давталдаг байсан ч байгаа. Тийм байсан. Тэгээ одоо бол тэр Көхнүүрт бол харуулчин гэдэг уул газар байгаа юм бас. Яг тентхэн одоо харуулын пост байдаг болтой юм байна. Манай эрдэнэ хэмжээний хурд Көхнүүраас ирсэн багш нар надад ярьж ирсэн ярилцсан хууч ярьж хат. Хуучийн хувьд бол ийм сони юм да. За миний аавыг бол Дагдан гэдэг. За тэдний одоо Ахмад хүн болж төрсөн 1939 оны 7 сарын 29-ний өдөр яг доочны гар бол зуны адаг сарын 15-нд төрсэн тийм хүн байгаа юм тий. Ийм л одоо нутгийн нутг маань энэ. Одоо түүхийг хуваалцж байна. За тэгэхээр өнөр баярын багш. За миний хувьд бол Улс аймгийн одоогийн одоо засаг захиргааны нэгжээр бол Улс аймгийн Киргиз сумын нутагт 1949 онд төрсэн Бачулуун багшээс 10 дүү юм байна. Ийм сайхан хүнтэй одоо ингээд танаа энэ эрдмингээ цацарсан ийм сайхан нутагт хөрөлцөн ирсэнтэй туулийн баяртай байна. Тэгээд миний багнаас бол ер нь тэр үеийн л малчин удмынхан яаж хөөхөдөө яаж өсгөж хүмүүжүүлж яаж одоо ямар ажил хийлгэж байсан тийм л одоо энгийн сайхан малчин ардын амьдралаар л өнгөрсөн юм хүн байгаа. За хуучнаар бол одоо манайх бол Арбан баядын хошуу гэж Арбан баядын хошууны Самдан жамц бангийн хошуу гэж Вангаа байлын хошуу гэдэг ийм хошууны нутагт байсан үе дамжсан малчин айлын одоо тийм хөвгөд. За миний одоо овг гэдэг юм одоо тийм овг бол харагчууд овгийн харагчууд цагаагчууд гэж хоёр овг байсан. Чингисийн алтан үргийнхний адуу малдаг тийм удмынхны харг үйний сүв цагаа бэлтгэдэг тийм одоо удмын ийм л хүмүүс байсан. Тэгэхээр бол бүр багаас бүр эртний овгоос эхлээд бол энэ малчд адуучд байжээ гэж. Тийм учраас би бол багаас одоо нэг л 8 нас хүртэл хонь хорго маллаж тэгэл одоо тэр үеийн хөдөөний хүүхдүүд юу хийдэг вэ? Тийм л одоо ажил хийж өссөн. Ер нь хар багаас бол ажлын одоо юу гэдэг тийм одоо амтанд орсон ийм л хүүхэд. Тэгээд 8 нас хүртэл аав ээжийн гар дээр өсч хүмүүжсэн. Айлын одоо 11 хүүхдийн хамгийн ах нь би их олон эмэгтэйдүүдтэй тийм учраас эр хүний ажлыг бол их бага байхаас одоо адуу ер нь л одоо эрчүүд гадуур юу хийдэг вүлээ
Тийм л одоо тэр хатуу хөвтөө ажлыг бол бас би жаахантай ч гэсэн бас нэлээд сайн хийдэг байсан да. Ийм л одоо амьдралаар бас ч юм уу гэсэн. Тэгээд миний төрсөн нутаг Увс аймгийн Киргиз сумын хоотлогоо гэж газар байдаг. Тэр хоотлогоо гэдэг газар бол за хүмүүсийн одоо их гайхамшигтай сайхан газар гэж нэрлэдэг шалгуурт бол бас өөрлөгтэй тэр одоо ой мод шуугсан гол мөрөн урссан тийм гайхамшигтай газар биш. Гэлээхтэй миний тоонд миний одоо шүтэж биширч явдаг юм сайхан газар. Аав ээжээсээ мэндэлсэндээ одоо хүртэл бахархаж амьд яванаас нэмэн одоо алтан аягнаас усуух ийм хөв тавилан одоо мөрөөдөж төрүүлсэн эцгийнхээ хүсэл сонирхлыг одоо биелүүлэх гэж ингэж л зүтгэж яваа энгийн сэхэтэй. Би бол Төв аймгийн бүрэн сумын хүн. Төв аймгийн бүрэн сум гэдэг бол одоо тал хээр хосолсон. Сумын төвөөс хойшоо уултаа урагшаа бол говьрхаг болоод явцдаг. Ийм нутаг. Хуучин бол төшөө Таан аймгийн Зоригт онгийн хошуу гэж байсан. Би бол 1949 онд одоо ветер Өнөр баян ветер бол одоо 1 онд одоо төрсөн 1 жил одоо багшийн дээд сургуульд элсэж төгссөн ийм улсууд. Тэгээд Төв аймгийн бүрэн сумд бол одоо ялгаагүй одоо би бол бас малчаа хэлж гэр бүлд өсч төрж тогол хоргохон хариулж тус дорсон хөвөн байлаа. Сумын баг сургуульд сурч алмар тэгэл одоо цаашаа ахид дэвшиж явсаар байгаад тэг мэдхэд одоо ховд их сургуультай хой заяагаа олбсон нэг сонь төвхтэй хүн л дээ. Та бүхний одоо багнаас ЖИ-ийн талаар сонсоход үнэхээр сайхан байна. Тэгэхээр яг ховд их сургуультай хувь заяагаа холбосон 3 багшийг өнөөдөр энд цуглуулад бас тэнхмийн багш нар, сургуулийн багш нарыг цуглуулад та бүхэнтэй ярилцж байгаа түүхэн ийм ярилцлага болж байна гэж миний хувьд бодож байна. Тэгэхээр хүн болгонд дотроод хийсэн мөрөөдөл байдаг. Тухайн мөрөөдөлтөд хүрэхийн тулд зорилго тавьдаг, зорилгоо үр дүнд хүргэдэг шүү дээ. Тэгэхээр та бүхний хувьд яг багш болъё гэж одоо мөрөөдөж багш болов аль эсвэл өөр одоо мөрөөдөлтэй байв уу? Тэгэл хүний хүсэл мөрөөдөл гэдэг бол хүний ирээдүйг хөтлж явдаг юм сайхан зүйл шүү дээ. Хүсэл мөрөөдөлгүй бол амьд байгаа ч яах вэ гэж ингэж хүмүүс ярьдаг шүү дээ. Тийм учраас би бага наснаас одоо 8 настайгаас Увс аймгийн Киргиз сумын баг сургуульд орсон 1957 онд одоо бас 51 жил 61 жилийн өмнө юм байна. Манай тэр Киргиз сум гэдэг бол угаасаа Авдан баядын хошууны дэд жилингийн хүрээ гэж бас л одоо эрдэм номын их энерги шингэсэн одоо тийм эрчим шингэсэн юм сайхан газар. Тэгээд баг сургууль төгсөд яг баг сургууль төгсөх хүртлээр юу багш болно гэдэг тийм мөрөөдөл байсангүй эрдэм сүрэй гэдэг л одоо тийм хүсэл мөрөөдлөөр л явж байсан. Тэгээд би зүгээр энд нэг зүйл хэлэхэд 50-60-аад оны за тэрнээс өмнөхийн ч одоо өмнөх нь 50-60-аад 70-аад оны багш нар гэдэг бол маш их нэр хүндтэй юм маш одоо тийм мундаг хүмүүс байсан. Зүгээр одооны багш нарыг би мундаг хүмүүс байгаагүй гэж хэлж байгаа юм шиг тэр үеийн шалгуураар шүү дээ. Тэгээд багшийн нэр хүнд бол их өндөр байсан. Их эрдэм мэдлэгтэй тийм одоо чадaltaй багш нар. Ялангуяа боловсролын одоо тогтолцоонд 1950-60-аад оны багш нарын хүүсийн хувьд бол голдуу эрэгтэй багш нар байсан. Манай сургуульд 18 эсэн багш байсан. Тэрний 17 нь хоёрхан эмэгтэй багш байсан. Би тэгээд боддیں۔ Ирчүүд их байсан юм байна гэж. Тэгээд их сайн чадaltaй багш нар байсан. Тэгээд би Увс аймгийн баруун төрийн сумын 10 жилийн дунд сургуульд ороод тэр үед миний монгол хэл уран зохиолын 2 их мундаг багш байсан Готөвсөрөн Санжичав гэж. Тэгээд тэр 2 багшигаа дуурайж энэ монгол хэлний багш болд юм билүү гэдэг. Бодолд 7 дугаар ангид байхдаа төрсөн. Тэгээд тэр үеэс эхэлж байгаад багш болох чин хүсэлтэй. Тэгээ бүр монгол хэл уран зохиолын багш бол гэсэн. Тэр л хүслээ дагаж 1967 онд багшийн дээд сургууль төгсөөд өөр газар хуваарлагдсан, гадаад сургуульд хуваарлагдсан байхад тэрийг орхичоод багшийн дээд сургуульд ганцхан монгол хэлээр орон зохиолын багшийн хуваар ирсэн. Тэгээд тэнд орсон да. Тэгээд бол хүсэл мөрөөдлөө дагаж багш гэдэг энэ сайхан мэрэгжлийн ангид ороод тэгээд 1971 онд төгсөөд харамсалтай энэ хүмүүсийн хажууд одоо хэлэхэд би одоо бүх шатны сургуульд багшлаа өгөө тэгээд 1971 оноос өнөөдөр хүртэл 47 жил боловсролын их сургуульд монгол хэл уран зохиолын багш бэлтгэх юм байсан.
хүчин зүтгэж байгаа. Ийм л хүнтэй. За миний хувьд бол яг бид гурав ижилхэн мачны хүүхдүүд л дээ. Бүгд л одоо 8 наснаас одоо баг сургуульд орсон. Би бол цэцэг сумын баг сургууль одоо тухайн үед цэцэг сум гэдэг нь байсан. Өмнө нь бол цэцэг хошуу гэдэг байсан юм тийм. Тэгээд одоо цэцэг сумын баг сургуульд орсон тэр үед нэг их орны дан дуусаад л одоо юм болгон ховордсон бичиг одоо цаас харандаа марандаа жирнэд их юм байхгүй шүү дээ. Тэгээд хоолын одоо балын харандаа байдаг шүү дээ. Дээр үед хортоо харандаа гэдэг байсан. Хортоо харандаа. Тэрийг номтгэлж чирнэд хийдэг байсан. Тэгээд цэцгийн сургуульд байхдаа биднээс бороо орсны дараагаар одоо гадуур явчих, хайгаад явчих. Тэгэхдээ нэг балын хараа чинь газар дээр өөр бал нь урсаад харагддаг байхгүй. Тэгээд тэрийг түүж яваал тэгээд номтглал балан хийдэг. Чинэлэг хийдэг, бэхэг хийдэг тийм байлаа. За цэцгийн одоо 4 жил баг сургууль шүү дээ 4 жилтэй байсан. Тэрийг төгсөөд одоо би болгон сумын 7 жилийн сургууль явсан. Цэцэг болгон хоёр ч хоорондоо хол шүү дээ. Морин өртөөгөр явдаг байсан 7 өртөө газар явдаг байсан. Жаахан хүүхд би чинь жаахал юм байсан. Тэгээд морин өртөөний одоо янз бүрийн одоо зантай морин нуруу туруунд одоо авчихсан элдвэл морин байдаг байсан. Тэгээд 7 өртөөч одоо 210 км газар. Тэгээд одоо тухайн үед мөнх хайрхан сум гэж байсан. Одоогийн мөс сум. Нэр нь өөрчлөгдсөн байна. Тэгээд алтаа тэгээд үйч тэгээ болгонд ордог очдог. Тийм байсан. Тэгээд тэнд чинь одоо анах голдууд янга явуулдаг ирээсээ аавна. Морны янга. Янгага энтерэн одоо хазар энтерэн сургуулийн одоо эскалатанд хадгалуулчихаа. Тэгээд хавар нь одоо тэрнийг аваад тэгээд буцдаг. Сургууль нэг хэдэн мантуу гэдэг. Замын хүнс. Замын хүнс. Янга гэж эмээлээ хэлж байгаа. Тэгээд яг янга эмээл. Нэг гөлөмгүй эмээл байхгүй дээ. Тэгээд нутагтаа ирдэг тийм үе байсан. За цэцгийн болгоны 7 жил ч одоо 3 жил байсан л дээ. Торгууд нэстэнгүй байдаг шүү дээ торгууд нар. Болгон бодвол одоо сонин байсан. Тэр үчиний ламнар одоо энэ тэнд бол байхгүй болгоцсон байсан шүү дээ. Болгон бол хийдтэй. Ламнар ирээд одоо хүүхдүүдийн дунд одоо бид нэр хамт суугаад барайл ингээл явдаг. Тийм одоо байсан. Тарай их тарьдаг. Тэгээд одоо намар болохтой зэрэг тарайг сайруулдаг. Тэгээд хүүхд сургуулийн хүүхдүүд тэнд тарайг нь очиж тарайнд очсон газар тэднээс тарай өгд юм л да. Гişиг хүртээд нэг. Тэгээд сургууль дээр очиод одоо 100хан дээр тарайгаа яг хуураад одоо тэгээд иддэг. Тийм сонин одоо. Зам бодохтой болгон чих өрөмс газар шүү дээ. Болгон гол гэж том гол байгаа. Тэр голыг гатлал чацарган тэр голын цааталд их ургалах зэрлж чацарган. Хүүхдүүд чинь одоо гараараа алдаж хөтлөөл тэгэл болгон голоор гардаг. Тэгэл ирээл хагасаа өдөр шүү дээ ирээл одоо хагасаа өдөр орол явчихдаг л да. Тэгээд орой нэрээл баахан одоо чацарны тийж аваад тэгээд ондог. Өглөө босоход нэг сургуулийн дотор байрны иргэн тойронд одоо хөвгдөс гидсэн дүүрээд дандаа одоо гүйлгээд чацарнаар гүйлгдсэн. Тийм сонь тэр үеэр хүнд үе байсан. Ягаад гэвэл одоо энэ хасгийн дээрэмчтэй буцагсны одоо сая гарлаа шүү дээ. Баяргийн одоо бол. Тэгэхэд бол би бол 51 онд очсон та. Бидний өмнөхөн одоо хасгийн дээрэмчтэй буцагсан тийм үе. Тэгэхэд болгоны сургууль бол одоо зэрэгжлийн багштай. Тэгээ миний өмнөхөн миний үеийн байхгүй. Миний өмнөхөн одоо дотор байранд хүүхдүүд суралж байдаг байсан хүүхдүүд бол шөн дунд одоо нэг бүрээвлээгээд босгодог. Тэгээд цагаан одоо конжилэн нөмрөл баашиндаа гадлаад мөлхөж явдаг. Тийм сургуультай. Хүүхдүүд бидний үед бол биднээс дээр болгон чи бүрэн хайрхан гэж уул байд. Хажууд хатта сайхан уул байд. Тэнд дандаа одоо байлт тоглоно гэсэн. Ганц тоглоом дээр. Тийм одоо сонь нөхцөлд байсан. За тэгээ болгонд бол яг мэдээж хэрэг сайхан багш нар одоо хичээл заадаг байсан. Тэнд бол одоо Орос гэдгийн багш сөрөн гэдний багш байсан. Торгуул хүн. Орос гэдэл бол яг тухайн үедээ зааж байсан. Тэр үеийн Орос гэдэл бол яг
орчин үеийн юутай холбоогүй өөр л дээ ирээсэн тийм. Сүүлд нь би Москвад нэг 62 онд баха тий. Одоо социалист орнуудын орос хэлний багш нарын семинар гэж болж байсан. Тэгэхэд Монголоос хэдэн багш нар очижсэн энэ дотор сүрэн багш явж байсан тий. Тэгсэн жаргал чи мэдэн шүү танаас ундаа одоо багшилж байсан зүйл нь тий. Тийм одоо багш байсан тий. За тэгээд Булган сумын 7 жилийг төгсөхөд бол одоо бидний хэдэн хүүхэд одоо аранга багшийн сургууль сонгож авсан та. Тэр үед бол одоо цэргийн дарга нар багш хоёр шиг одоо тийм хүндтэй мэрэгжил байхгүй байсан тийм. Тэгэл тэр мэрэгчлүүдийг сонгож аваад тэгээд бид нэр ирээд цэцгийн энэ ч одоо бас нэгэн хэдэн ихэнх цэцгийн хүүхдүүд байсан энд цэцсэн юм. Тэгээ Булганы хүүхдүүд байсан. Тэгэл энд ховдод ирээд ховдод ирсэн чинь аранга агаас чинь тэндээс нэг машинаар ирж авдаг. Зардал мардал ирж авдаг машинаар. Тэрний ирэхгүй жоохон хүлээгдээд энэ нэг 10 хоног энэ ховдын 10 жил орсон шүү дээ бид нэр. Тэр үучин 7 жил сөксөн улс эрдэнэтэй хүмүүсүүд байхгүй. Энэ техник комент чинь булаасалдаад биднийг үн ятгаал юм байдгүйс. Тэгээ бидний ч одоо сонгосон мэрэгжил чинь сонгосон мэрэгжил юм чинь одоо тэгээд тэднийг хүлээгээл тэгээд бай. Тэгэл тэндээс машин ирээл тэгэл машинаар арангаад очиж арангаа хүртэл машинаар явна гэж чинь том зам л да. Тэр үе машин ямар байдгүй лээ. Тэгж л очижсэн. Тэгж л одоо багш мэрэгжлийг сонгож авсан юм да. Тий. Би Төв аймгийн Жаргалантай 10 жил төгссөн. Жаргалантай 10 жилийн 9-10 дугаар анги би 2 жил сурсан юм байна тэнд. Тэгэхэд манай 10 жилийн сургууль бол одоо хөдөлжихын үйлдвэр сургалттай. Хавар намар одоо 8 дугаар ангиас 8, 9, 10, 3 жил бол одоо намар 1 сар, хавар 1 сар ингээд жилд 2 сар хөдөлжих газар тариалан дээр ажилладаг. Трактор компани жолооч курс хий, ургац сургалтанд оролцсон. Ерөөсө төгсөл сангийн аж ахуйд үлдээ гэвэл шууд тракторч компанийн үнэмлэх өгдөг. Ингэдэг байсан. Тэгээд тэнд бол одоо газартай харьцаж сурсан бол надад одоо маш чухал байсан. Жаргалантай 10 жил төгсөхөд одоо 9-10 дугаар ангид бол тэр сүрэн багш, бачлан багш сая ярьдаг сүрэн багш одоо манай Орос улсын багшаар ажиллаж байсан. Надад их сайн сургуулийн олимпиад явдаг, Орос улсын олимпиад би 2 жил төрүүлсэн байсан 9-10 дугаар ангид. Тэгээ үндсэндээ багшийн дээдэд ороход бол намайг сүрэн багшууд за чи Орос улсын багш болоорой чи одоо Орос улсын сайн багш болж чадна. Надад одоо тэгж урам өгч одоо би тэгж одоо нэгэсэндээ одоо 10 төгсөхдөө бол би мэрэгжлийн бүр үнэндээ бод сонгогдсон байсан гэж. Дараа нь одоо ингэж хэлэх ямар үндэстэй вэ гэвэл ингээд багшийн дээдэд ороод тэгэхэд чинь сургууль дээр очиод багшийн дээд дээр очиод шалгалт өгдөг байлаа шүү дээ. Аах одоо эсгчид бүгд шалгалт өгдөг. Тэгтэл одоо тэн дээр одоо гадин жид багш гээд багш байлаа. Одоо дэнгмийн эрхлэг дээр декам хийж байсан. Тэр л одоо юун дээр л одоо энэ нөхөр одоо дөрөм сайн мэддэг. Үгийн баярыг сайтай гэсэн тодтол ард нь тайлбар бичиж би 9 дээр орж исэн 150 гаруй хүүхэд байсан. Тийм төвхтэй. Тэгж л одоо би одоо Орос улсын багшийн мэрэгжил сонгосон юм да. Үнэхээр та бүхний ярианаас сонсоход төсөл мөрөөдлөд байгаа багш нар болсон. Багш нар болоод өнөөдөр бүгдээрээ доктор, профессор, Монгол улсын гавьяа багш, ардын багш болсон гэд маш олон жилийн түүхийг та бүхэн бас бичлсэн. Үнэхээр мундаг, үнэхээр бахархаж байна. Тэгэхээр хүн болгонд яг шинэ ажлыг эхлүүлэхэд, шинэ зүйлийг хийхэд маш хэцүү байдаг. Жишээ нь одоо сэтгүүлчдийн хувьд бол анх эхлээд камерын өмнө гараад ярих хэцүү шиг багш нар та бүхний хувьд хамгийн анхны хичээл заах, одоо багш болоод хичээл заах юу ямар байсан бэ? Анхны хичээл, анхны юм бол алхам болгон хүнд маш хүнд. Тэрхсэн мөртлөө хамгийн их сургамж харилдаг юм л одоо зүйл шүү дээ. Тэгээ би зөвхөн багш болсон тухайга ярихаас өмнө бас нэг сони юм ярив. Би багшийн дээд сургуулийн 3-4 дугаар ангид орохдоо төгсөх ангийн дадлаг гэж хийдэг байсан. Тэгээ би Улаанбаатар хотын 24 дугаар сургуульд дадлаг хийгээд. Тэгэд энэ хичээл бол их сургамжтай байсан. Ягаад гэвэл зэрэг нэг удаа би Монгол хэлний найруулгын алдаа гэдэг нэртэй тийм хичээл орох болоод тэгээд нэг зохиол болж явсан.
айлд байсан байдагтай тэр намарч одоо байран дөрөөг байсан. Бүхий бааст гэдэг хүний нэг зохиол нэлээд тасарчихсан хуудастай бааст гэдэг хүний зохиол гэдэг ямар зохиол төврийг мэдэхгүй. Тэрэн дотроос нэг баахан зөв бич юу найруулгын алдаатай өгүүлбэр бэлдэж яваал их олныг олдож явсан тэгээд орлоо. Орсон чинь манай багшийн дээд сургуулийн тэнхимэр их шалдарт найдмад гэж хүн байсан. Одоо лодоодомбогон дүүд центрэн гэж тэр хоёр хүн миний хичээл дээр сууд юм аа. Тэгээд би одоо хичээлээ заагаал өнөөх алдаатай өгүүлбэрээс манай алдарт зохиолч одоо нэрт зохиолч бүхэн баст гэдэг хүний зохиол дотроос авлаа гал ингээд нэрийг хэлээл алдаатай өгүүлбэрийг хэлээд ингэсэн чинь хүүхдүүд нэр хэртэл инээгээл тэгэхээр би ч мөн сонирхолтой болж яндаг гэж заагаад ингээл дуусаад хичээлээ ярьсан чинь цэнцэрэн багш тэрнийг сайн мэдээгүй байсан. Тэгээд цэнцэрэн багш за хичээл айтайхан болж байна энэ төр гээл тэгэл гэсэн чинь найдмад гэж тэр багш за чи өнөр хүүхдүүд ягаад инээсэн гэж бодож байна гээл тэгэл хичээл сайхан болсон байхаа л гэж бодлоо. Тэгсэн чинь за чи хичээл сайхан болсон ч бишээ тэр хүүхдүүдээ сайн судалж орж энэ дотор чиний өмнө сараа сууж байгаа хүүхдүүд дотор хэн байна уу гэдгийг сайн судалж орж гэл яасан багшаа гэлтгсэн. Баастгон охин тэнд байсан байхгүй. 10 дугаар ангид тэр миний заасан ангид тэгээд одоо энэ алдартай сүлтэм гэдэг зураачийн хоёр ихэр хөө тэгээд нэр манай найдмад багш ягаад мэддэг хөхтэй зэрэг тэдний охин энэ төр байсан юм байлээ. 10 дугаар анги шүү дээ. Тэр хүүхдүүд ямар хүүхдүүд байхыг бид яаж мэдв? Үүнээс хойш хүүхдээ сайн судалж би одоо үүнээс хойш хичээл дөрхлөөр энэ цаана хэн байгаа болов гэж сайн бодож ордог болсон. Энэ бол том сургамж. Дараа нь би багшийн дээд сургуульд анхны хичээл заасан орчин цагийн монгол хэлний үгзүү гэдэг хичээл анх одоо орж байгаа. Тэгээд яг хамт оюутан байсан оюутнуудтай анх хичээл орсон. Тэгээд анхны лекц байсан. Тэгээд лекцийг Лувсан мандан гэж одоо алдартай эрдэмтний номноос тэр сэдвээр нэг үгийн бүтцийн тухай нэг баахан юм хуулж аваад өөр нэг хэд хэдэн хүний юмнаас баахан юм хуулж аваад энийг унших чинь нэг цаг агас болох байх гэж бодоод яваад орчлоо. Яваад орсон чинь ер нь 30 минутын өмнө дуусчлаа шүү. Энэ бэлдсэн юм. За энэ болохгүй байна гэж бодоо. Тэгээд нэг 30 минутыг яаж өнгөрөөснийг би ерөөсөн мэддэггүй юм. Тэгээд түүнээс хойш би хичээлээ бодчиход ингээд ер нь би чинь багштай. Тэгээд хүний юм одоо дамжуулагч биш шүү дээ гэж ингэж бодсон. Нэг хоёрдугаарт ер нь бэлдэж орох юм байна. Чэжилж өөрөө болгож орох юм зүйтэй байна. Би тэгээд тэрнээс хойш би бүтэн баг одоо хүртэл цаасаарч хичээлэр нь заадаггүй. Орж иж юма бэлдэж аваад ордог. Тэгээд цээжиндээ бэлдэж аваад цаана хэн байна ямар хүмүүс байна. Энэ бол их том сургамж. Ингэж л хэлсэн. Тэгээд анхны юм бол их хэцүү. Олон тохиолдол байна. Зүгээр тэрнийг одоо бүгдийн цаг хугацаа байна. Анхны юм одоо алхам болгон их сургамжтай байдаг шүү л гэж би ингэж хэлэх гэсэн. Аранга багшийн сургуулийг төгсөөд Говьалтай аймагт хуваарлагдсан. Тэгээ Говьалтай аймагаас Говьалтай бүр Чандман сум гэж хамгийн өмнө талын сум. Тэнд одоо Багангийн багшаар одоо агсан. За тэнд бол яг Багангийн багш нэгдүгээр ангийг одоо авсан. Тэгээ нэгдүгээр ангийн хүүхдүүдийнхээ шууганыг ч мэддэггүй анзаардгүй байж тэр залуу байсан одоо тий. Тэгээд одоо яг энэ зүгээр бос багштайгаа адилхан л хичээл мичээл суудгүй байсан сандад яг тэрийн багш нар энэ тэр бол тэгээд одоо болж байна гэж боддог байсан. Тэгээд хичээлийн заагаал явдаг байсан. За тэр үед бол би өөрөө жижиг битээ. Намайг зээхэн багш нэрлэдэг. Чандман шиг сайхан ардмжтэй байсан. Чандман сумынхан. Тэгээд одоо тэнд бол одоо миний шавнэр ас одоо нэгдүгээр ангид хичээл зааж ясан шавнэр маань одоо бас эргээд манай энэ ховдод одоо багшийн дээд одоо Орос ангид хэлний ангийнхт тэнд одоо бас миний шавын зүүж ороод ирсэн байсан тийм. Тэгээ бас онцлог. Тэнд одоо манай сургуулийн одоо тэнд манай ажилчин байсан Жамбал гэж нэг хөгшин байсан. Хөгшин хүн гэж би баг хүүхд байсан юм чинь тэр бодвол нэг 40-50 настай хүн байсан байх бол тэр үнтэй би их тоглодог тийм. Тэгсэн тэдний хүү базар агчаа гээд тэр миний ангид ороод ирсэн. Сурдаг агваа санти хүүхд. Тэгээд базар агчаагийн хүү Дулмсөрөн гээд одоо манай
сургууль суралцах одоо манай анхны шав байна уу? Орос англи хэлний дулаан сүнсний үедээ анхны тэгээд манай танхимд багшлаад бүр тийм одоо сонь тохиолдлууд л да. Тийм. Сүүлд нь одоо бас Бэгэр сумын дунд сургуульд суралцж байл би багшилж байлаа. Тэгэд миний шав одоо маам гэж хүн байсан. Хавцаа тий. Биш маам гэж согтсон юм тий. Малын эмч хүн. Түүний хүү одоо буян дэлгэр охин буян дэлгэр гэдэг бас энэ манай анхны одоо шав болж байсан. Тэгээд одоо шавнэрээ одоо багш нь болж ингэж явж би бас энэгээр бас сэтгэл яхан хангалуун байт юм тийм. За миний одоо хамгийн анхны одоо бас шавнэр бол одоо энэ тэр үеийн шавнэр ярьж байна тийм. Тэгээд болгон юунд одоо би тэр үед бас гэрдээ бас зарчимч гэх юм уу хаашаа тийм одоо хүн байсан ч болоод хатуу хөтөв хаашаа шиг хатуу гэж болохгүй хаа. Манай сургуулийн гарч ирсэн цэнд гэж хүнтэй тэдний гэрт би байдаг байлаа. Тэгсэн тэднээс миний нэгдүгээр ангийн сурагчтай болдоо гэдэг боон жигтэй болдоод гэдэг үднэр одоо нөхөж юм сордгүй. Тэгээ ядаад одоо тэгээд улирж байсан бүр. Тэгээ сони түүхэн бас тэгээд одоо бол тэгэхгүй дэх хүн болов. Миний хувьд бол одоо анхны дурсамж ярих юм нь бол одоо удирдгал болгож бол ярих юм байна л да. Ягаад гэвэл одоо би Төв аймгийн бүрэн сумын хүн тэгээд сургууль дөнгөж төгсчээд тамаг Орос улсын багш тусгалтай говь алтай аймагт яв гээд одоо ингээд говьэр гараад болдгоо. Тэгээд ер нь нэлээ эргэлзэж байгаад ерөөс явахаар шийдээд. Тэгээд говь алтай аймагт одоо 72 оны хавар зээл 130 машин дээр төгсгчдийг ачлаа. Тэр дотор ч одоо Бавуударж гэдэг багш Арднагийн Бавуударж гэдэг одоо физикийн 8 удаагийн улсын аварга олон удаа одоо энэ олимпиад удаа дараагийн баяр эзэлсэн. Одоо шинэ Монгол сургуульд, шинэ нэрийн сургуульд ажиллаж байгаа. Монгол улсын авиатагч Арднагийн Бавуударж тэр. За их сургуулийн захирал байсан Даваа багш гих зэрэг хүмүүс явж байлаа. Тэгээд замдаа би одоо Даваа энтэйг танилцаад Бавуударжтай танилцаа явуулсан. Бавуударж бол 20 настай төгсөө явчихсан шүү дээ. Яа чи одоо яахаар 20 настай явд би 23 таа гэл ингэсэн чинь. Хоёр ахыгаа дагаад нэгдүгээр анги 6 настай орсон. Тэгсэн чи одоо тэгээд замдаа ингэ ярьж явах нь өө тэр орос хэлдэг зүгээр гаргуун болсон. Тэгсэн дараа нь 2 арма орцоос нөхөр. Шүлэг орцуулж байх замд ямар ч түүг байх. Пүүскний шүлэг одоо лэрэм тав юм дөрөв шүлэг зүгээр ингэсгэл зүгээр. Цагаан шүлэг дурайт бичдэг одоо тий. Тэр ямар авьяастай нөхөр байсан гэж би өөр гайхдаг. Одоо ч одоо найз хэгээр л явж байна. Тэр янз юм одоо их ярьдаг. Ингээд Говьалтай аймгийн Хөхмөрт сумд хөрж ирлээ. Манай одон чимгийн нутаг. Тэгээ Хөхмөртөд одоо тэгч одоо би Монголын элсэнд байдаг. Сумын төвд арлсаас нэг элс гэдэг чи төрдсөн одоо захиргааны дээр туул хараад явдаг байлаа шүү дээ. Элс толцсон ерөөс. Тэгээ ер нь тэнд чи ер нь манай эхнэр бол одоо 2-3 хоног лоолан өвдөд ойлаад тэгжил байлаа одоо ерөөсөө одоо тэгээд барахгүй байна хэдэж. Тэгээд одоо хүнд чинь газар нутаг бол дасан. Би яах гэж ирсэн бэлээ гэж бодно. Би ямар зорилготой ирсэн бэлээ. Би энд нэг орос хэлний багш дутагдaltaй газар л одоо би тэр дутагдлыг нөхөх гэж яваа хүн шүү дээ. Тэгээд яхахгүй тэнд би одоо 6 жил одоо ажиллаад тэгээд дараа нь одоо Баян улс сумд 10 жилийн сургууль байгуулахад харна би тэр Баян улс сумд очиж 2 удаа 10 төгсгсөн. Одоо тэр төгсгчд эдгээр бол одоо үнэхээр сайхан юм. Тэгээд Баян улсын намайг 83 онд би энд ирсэн. Энэ сургуульд би 26 жил ажиллах хооронд бол манай шавнырийн хөөхтүүд эргээд энд сургуульд ороод ирж байгаа. Зарим нь хэд, зарим нь 2-3-аараа төгсөн. Эгэж дүүс эдгээр ингэж давнаж байгаа л одоо. Тэгэхээр одоо шавнар бол одоо ингэж одоо Баруун аймгийн хөөхтүүд бол ялангуяа Говьалтай хөөхтүүд бол миний гараар их орсоо, их тандсан тий. Би нэг энэ бол аргагүй сайхан одоо дурсамжтай. Эргээд уулзахдаа одоо энэ 2 удаагийн 10 төгсгсөн хөөхтүүд бол одоо 5 жил болоод нэг үндсэндээ уулзах юм даа тий. Энэ жил бас л одоо уулзалт хийлээ.
сайхан байдаг. Шагнартайгаа уулзах шиг сайхан юм одоо багш хүнд бол үнэхээр алгалт. Эргээд л одоо чим нь хаа явна, явна одоо хэдүүлээ явна гэдэргээл одоо ингээл. Энэ тэр анхны юм болгон сургамжтай гэж би бас анх багш болсон тухайга та бүхэнд энэ хүмүүстэй бас сургамжтай санагдав. Би анх манай сургууль ичнэ анги гэж авдаг байсан. Манай багш гэсэн үсэж манай ичнэ орсгэлний анги ичнэ төгсөж байсан. Би анхны ичнэгийн ангид ороод 22 хүн байсан. Шинжил гэдэг хичээл заасан. Тэр үе дандаа хуучин багш нар ярьдаг. Миний нэгдүгээр ангийн багштай энэ дэ. Тэр анхны ичнэд. Тэгээ багштай хичээл заалаа. Тэр ангид. Тэгээд шинжиллийн шалгалт авлаа. Нэг ангиас 22 хүн шүү дээ. Тэгэл анх багш болж чад ер нь нэлийн сайн унгажих нь бол их сайн багш шинж гэж бодсон. 22 хүнээс шалгалт авчихад 19-ийг унгачаад өөрөнхөө багшийг унахгүй юм бас 3 хэлж. Тэр багш маань миний өмнө орж ирж суухдаа багшаа гэхгүй байгаа юм. Багшаа миний хөө гэж байгаа юм. Багшаа миний хөө юу ч мэдэхгүй байшгүй гэл тэр шинжилж нэг юм гэж хэлж. Тэгээд 19 хүнийг унгачаад орж ирсэн. Манай тэнх мэрэгч 80 мэд гэж хүн байсан. За багшаа би 19 хүн унгачглаа гээл тэгсэн чинь. Нилээн муухай харснаа. Тэгвэл чи хичээл заагаагүй юм ба шүү дээ. Бүхэл бүтэн 22 хүнээс 19-ийг унгана гэдэг чинь. Тэгвэл чи хичээл заагаагүй л гэсэн үг дээ гэж шалдагуулсангүй. Ер нь муу гэдгийн чинь цаана хүн гэж нэг юм байдаг шүү дээ гэж ингэж хэлж байгаа. Тэгээ босоо явцсан. Тэрнээс хойш би ерөөсөө нэг л ер нь муу тавихаас яах нэг агаад итгэлсэн. Ядаж 3-ыг онгочгаад 19-нд дүн тавьчихсан байсан бол гайгүй байж л дээ. Нэрэл одоо 19-ийг онгоно гэдэг чинь хичээл заагүй хөтөл адилхан байхгүй юу? Тэгэхээр бол тийм их хатуу хандна гэдэг бол тэр цаана нь хүн байна гэдэг юм их сан бодож юмэр юм байлээ шүү гэж ингэж боддоо шүү дээ. Би бас тэр хүүхд унгасан талаар яриад нэг гэрт айлын гэрт байж хүүхд унгасан. Тэр болдоо тэр үеийн улс сайн л дээ. Надад огт муу сандгүй эднийх ч угаасаа. Авэж нь бол яг л одоо байгаараа байна л гэж үздэг. Би ч одоо их овол оролддог байсан л дээ. Нэг тийм сахилахгүй нэг тийм хүүхд ч одоо тэгээ сурахгүй хүүхд гэж байханд байгаад байгаамаа. Тэгэл одоо яг өдөөж ясан зайлуу тэгээ тоглодог. Ямар ч одоо тийм юм байхгүй. Бие биедээ сайн муу юм байхгүй байсан. Эцгэгчүүд нь тэртээ тэргүүр над угаасаа сайн ханддаг. Тийм юм байсан. Тэгээд болгон сум тэр үеийн түүхийг ярихад бол тэр 57 он чинь сүрхий газар хөдөлсөн шүү дээ. Төв нь бол баян хонгорч байсан. Тэгээд одоо чандман сумч ойрлцоо ажид баян хонгорын баа цагаанд нөгөө буу цагаанд нөгөө газар хөдөлтийн олонд нь байсан. Чандман сумд ч одоо газар даваад бэрх байсан. Би хэдэн хүүхдүүдэн дагуулж гараалаа гэж гаддаг. Тэгээд газар давж ирсэн шүү дээ. Гадаа явж яхад ингээд тэгээд тэнд одоо нэг зүгээр сони болгож ярьж байгаа. Дарь сүмгэд нэг аавгаа байсан. Тэр бодвол би хүүхд байсан юм чи нэг 40 40 настай хүн байсан баг. Гэрээсээ гараад гэрийнхээ үүдэн дээр мөргөж байсан бүр. Тийм хүчтэй газар хөдөлж ирсэн. Тэгээд сургуулийн тэр баашин харин их гэмтэж барайгүй. Улаан булан болвол гэмтсэн. Тийм сонь тохиолдол гарч ирсэн юм бас зүгээр. Жилийн нэг тийм тохиолдол. Тэгээд ярих юм бол зөндөөл байдаг. Тэрнтэй тэр хүүхд өлрөөсөн талаас хөвлдөөд нэг зүгээр нэмэлт ярихад бол нэг тийм. Та бүхний бас ажил амьдралын гараа замнал бас их холбоотой юм аа. Цэдэг багш Батчлан багш хоёрын хувьд бол бас Говьалтай аймагт хамт одоо ажиллаж байсан. Бас нэг газар хойрлогдож очиж ажиллаж байсан. Суманд очиод суманд бас соёлын одоо хичээл заах хүүхдүүдийг соён гэгэрүүлэх боловсролыг зөвшөөрлөхөд бас өндөр үүрэг гүйцэтгэж өндөр аярын багшийн хувьд ч гэсэн одоо Батчлан багшид хичээл зааж исэн гэдэг бас хувь заяа бас их холбогдсон юм байна гэж ойлгож байна. Тэгэхээр энэ миний одоо сонсож мэдснээр бол би дааж гадаад хэл сурахын үлгэр дуурайлыг Говьалтай Батчлан багшаас суралцаа гэсэн одоо яриа одоо таныг орс хэл сураад зааж явах үед их яригддаг байсан гэсэн энэ талаараа бас та яриач Батчлан багш. За энэ бол түүх бас нэг удаан түүх юм аа. Тэр Арангад багшийн сургуульд байхад одоо уран зохиолын хичээлийг цэнд гэж өгцөөдөг байлаа. Дэ цэнд гэж одоо мэдэн штэ. Одоо тийм профессор төрийн шагнал 9-р ангийн уран зохиолын ном бичиж түүгээрээ одоо төрийн шагнал авсан. Тийм Гавьяас багш тийм цэнд гэж багш. Цэнд багш хавдад ирж ирсэн те манайхаар ирж ирсэн энд одоо тийм уран зохиолыг гайхалтай сайхан заана.
сэтгэл хөдлөм ярина. Тийм хүн байсан. Тэгээд тэр хүн надад их сэтгэл юу төрүүлсэн юм да. Яринд одоо энэ орос хэл уран зохиол одоо их уншдаг байлаа л дээ. Тэр сонирхлыг надад өгчихсэн тийм хүн байгаа. Тэгэл аранга багшийн сургуулийн төгсөөл чандман сумчаас хөдөө сумч нь одоо тэр үед чинь заах кино одоо алдаг он гарна. За хүүхд залуучууд бол одоо ирээсэл тэгээд гийдэг ажил нь одоо бүжиг таанц. Өөр юм байхгүй шүү дээ ирээсэн тийм. Ял одоо юм. Тэгээд би бол бас тэр бүжиг таанц чинь дургүй бас тэгээд. Тэгээд одоо ном уншин тэр үед чинь бол одоо Орос зөвлөлт улсын одоо хэвлэл тогтмол хэвлэл захиал гэдэг байсан юм. Тэр үед одоо Советский Союз гэж сэтгүүл сайхан зураг сэтгүүл, Агнёк гэж сайхан зураг сэтгүүл байсан. Энэ хоёрыг би захиалж уншаад тэрийг л уншаа суугаад байдаг байсан. Ингэж л байж ихэж орос хэлийг одоо сурах ажил бодвол яг унших зурмаар одоо эхэлсэн юм. Тийм. За тэгээд гайвал чандман сумч би нэг 2 жил багшилсан л да. Тийм. Сүүлд нь тэгээд одоо яг нутаг орон яхан залгаа байдаг. Тэгээд гайвалтайгийн тонкол сумд байсан. Тонкол сумын тамч гэдэг одоо сум байсан. Одоо тамч бол баригадын төв болцсон байгаа. Тамч сумд ч одоо нэг бүтэн жил болоогүй маа. Тэр үед нөгөө тамч сумчин гавьяас багш босон хожим. Дорж гэдэг багш байсан. Өрөөсөн сургуультай байсан. Баг сургуультай байсан. Тэр дорж багш чи хот явж байгаа ирсэн нутагтаа ирэх болоод тэгээ би шилжих болоод Говьалтай аймгийн төвд орчдөг байна. Говьалтай аймгийн төвийн 10 жил бас одоо багангийн багшаараа очиж штэ. Тэгж багшилж байх үедээ бас одоо ном унших сонирхолтой байсан. Тэгээд аймгийн номын санд тийш орос ном чи ховоршууд явсан. Аймгийн номын санд одоо байсан одоо энд орос бүх номыг би уншижсэн да ирээсэн тийм. Тийм журмаар би орос хэл сурчихсан юм. Тийм. Тэгээд ярихад бол зүгээр ярихад бол яг хөө хэлийг бол хүнээр заалгаж сурч болно. Хүнээр заалгаж сурч болно. Хүнээр заалгахд бол сурхаас гадна тэр унших журмаар хэлийг сурах бол үнэн чухал. Энэ ямар ч мэддэг шүү дээ ганц одоо гадаад хэл биш. Тийм. Ийм хүнд мэдлэгийг одоо тэр номноос төвж авах юм бол яг хөө багшийн лекцэн тэр сонсож байна. Багшийн лекцэн чинь одоо тэр хүний мэддэг юм дотор нь байгаа мэддгүй юм зөө байж байгаа тийм. Тэгээ одоо мэддэг юм яриад өгд бас тийм өвлүүлчих юм шиг цагаатаад байх шиг тийм ээ. Ийм юм. Тэгсэн дор бол одоо бас ном уншаа сууж явах нь одоо илүү их ашигтай байдаг шиг тийм санагдаад юм аа. Тэгээд ч одоо миний угаасаа нэг тийм суралц арга барилыг бол тэр бие даах арга болчихсон. Тийм. Ингээд явсаар байгаа тэгээд орос хэлээ яагаад дараагаар дүндээ дамжаа хийгээд англи хэлээ. Орос англи хэл чи хоорондох төстэй шүү дээ. Нэг язгуурын хэл. Нэг овг гэж ярьдаг, язгуур гэж ярьдаг. За тэгээд орос хэл бол одоо нэг тийм язгууд их олонтой систем, тийм язгуудын тогтолцоо бол нэлээд хүндэтэр. Англи хэл бол тийм байхгүй. Одоо англи хэл чинь одоо уг нь бол яг хөө зүгээр шилжилтийн замд явж байгаа. Өөрөөр хэлбэл одоо үндсээр залгадаг хэл нэлээд шилждэг болчихсон. Хуучин бол одоо орос хэлшил тийм систем өөрөөр тийм хэл байсан л дээ. Тэгээд англи хэлээр чинь одоо хусууд их амархан сураад байгаа. Яагаад амархан сураад англи хэлээр телевизээр ингээд хаагүй яриад байна. Тэгээд оросоор ярьж байгаа хүн баг байхгүй байгаа шүү дээ. Энэ чинь орос хэл нь бол хүнд байгаа юм. Өнөө орос хэл чинь нэг тий ялгал гэхтэл одоо баг өгсөн олон аймагуд тий ялгалаар тус тусдаа одоо ховирно шүү дээ. Тэр болгоныг одоо хэлж чадахгүй. Тийм. Тэгээд одоо ингэж байдаг. Тэгээд орос хэл чинь бол хүнийг их хөгжүүлдэг хэл байхгүй. Би оюутнуудаа та нарт дандаа ярьдаг байсан. Бүгд улиг болсон юм ярьж байгаа та нарт одоо. Тийм. Орос хэл бол хүнийг маш их хөгжүүлдэг хэл. Тэгээд бус хэлийг сурахад бол их амархан. Орос хэлийг эзэмшсэн хүн бол тийм. Аяндаа л ороод ирдэг тийм. Одоо энэ миний одоо шавнэр өрвэн одоо орос англи хэлийг төгссөн усуд байна. Англи хэлийг цэвэр төгссөн усуд байж байна тийм. Тэгээд энэ орос хэлний багш нар бол эхлээд англи хэлний багшчарт шилжүүлэх тийм одоо тийм курс
давтан курс явж ялла шүү дээ. 90 онд одоо би ч гэсэн одоо тэр курс энэ захирал гээд энд байж ялла. Ажиллаж байлаа тий. Тэгээд одоо энэ зэрэгэлдээ аймагуудаас Ховд аймагаас одоо орос хэлний багш нар ирдэг. Тэнийг давтан сургаж байгаа юм. Тэгээд тэд нар чинь бүр одоо англи хэлийг бол төгс сайхан эзэмшчихсэн ийм багш нар болцсон байж байгаа шүү дээ тийм. Тэгээ ийм журмаар одоо би хэлийг сурчсан юм гадаад хэлийг. За мэдээж хэрэг тэр уншиж сурна гэдэг чинь хэлний орчинг өөртөө өсгөж байгаа юм. Хэл сурахад бол орчин гэдэг чинь чухал юм шүү дээ. Зүгээр ярианы хэлний орчин, ярь сонсох орчин бол бас өөр. Тэгэхэд бол энэ хэл ярилцагчдын дунд амьдрах нь одоо бас хэрэгтэй. Гэхдээ зүгээр сэтгэл зүйчтэй нэг юу байдаг шүү дээ. Энэ хүний энэ мэдээллийг сонсож хүртэж авах, харж хүртэж авах, уншиж хүртэж авах хоёр хоорондоо их ялгаатай. Сонсголын сувгаар авсан мэдээлэл бол одоо авдаг. Гэхдээ хурдан мартагдаад байдаг. Харааны сувгаар авсан их баттай 6 дахин, зарим нь бүр 12 дахин гэж үздэг сэтгэл судлаач. Тийм их баттай байдаг гэдэг тийм. Ийм их чухал хэрэгсэл бид бүхний одоо заягдсан байгаамаа. Тэгэхээр одоо яг хөө зүгээр мэрэгжлийн дайшлуулахад гадаад дотоодод их явж байна хэлний хүмүүсүүд тийм. Тэгсэн дөрвөл номын сан суугаад нэг сайн шиг ном гэдэн ном олцгоо тэгээ сууж яах нь арай л өлөө болов гэж дотор боддоо штэ. Тий. Энийг бас таанаас бас энэ хүнийг одоо дотор өөрөөгөө хөгжүүлэн одоо мэрэгжлийн дээшлүүлнэ. Заавал гадаад яваад байх шаардлага хавраа яг хөө зүгээр юм үзэх нүд тайлах зүгээс нь болно. Түүнээс яг хэлийн одоо гүнзгий судлыг гэвэл сая миний хэлдэг байна. Би Англид бас Америкт явж байсан чинь нэг жил болж байсан багш солилцооны журмаар гэсэн нэрээр явж байсан. Тэгэхдээ би бол яг хөө зүгээр хичээл суудаг байсан л да. Англи хэлний одоо нэр ахлах ангийн 3 дугаар курсын 4 дугаар курсын оюутнуудаа суралцдаг байсан гэж. Тэгэхдээ би тэр хичээлийн хажуугаар бол голдуу номын санд ягаад гол номнуудын одоо копи хийж аваад тэгээд номын санд л их суудаг байсан. Тийм юм шигтэй ирээсээ. Тэгээ одоо манайхан зөвдөд бол гадаад явж болно. Явахдаа тэгээ номын санд нь очиод гол ном энэ одоо сайхан канонд яваад ирэх нь их зүйтэй байд юм шүү. Том хөрөнгө та нарт энд байгаа шүү гэдгийг би хэлэх гээд байгаа юм тий. Зүгээр юм тэмдэглэж болно бас. Одоо би ч одоо Улаанбаатарт чинь хавьд яваг хүн шиг Улаанбаатарт би чинь хамгийн удлаа гэхэд 3 сар байсан хүн. Тий. Тэг мэрэгжлийн эслүүлэх энэ төргээл одоо нэг сурах бичиг бичлэх гээл нэг ийм ажлаар явж байсан. Тэгэхэд бол тэр төв номын санд би суудаг байсан эрдэмтдийн номын санд гээл. Тэгэхэд бол одоо би уншсан номоо бол тэмдэгд хөтлээд байна. Сайн хэрэгтэй номнууд, ховор олдгүй номууд. Тэмдэгд хийчихэд одоо ингээд одоо хизээч ашиглах болох нь хуудастай хамт. Тэд би хуудсанд байгаа гэдэг нь тэмдэгд авчдаг. Тэгээ сүүлд нь одоо бичих юм хүн одоо өгүүллийн тэр бичих илтгэл тавихын тэр чи одоо тэр аянда байж байгаа шээ тий. Тэр ховор ном шүү дээ олно. Тэр болгон байдгүй номуудыг тэгж байгаа. Түүнээс биш элбэг тохиолдол номуудыг тэгж цагаан өрөөд хэрэггүй шүү дээ тийм уулж явахгүй. Нэг тийм юм одоо бас өвдөд одоо багш нарт их хэрэгтэй байдаг санагддаг юм да. Тий. Ийм журмаар би хэл судалсан хүн. Хэлийг судахдаа би бол орчинд нь Америкт би байсан, нэг жил байсан. Зүгээр яг орчин дунд хүнтэй харилцаад ингээл явж байна. Тэр бол ойр зүрийн харилцаа шүү дээ ирээсэн. Өдөр тутмын харилцаа. Жинхэнэ гүндэн орох харилцаа, мэрэгжлийн харилцаа яг багшаар хичээл задлаж байсан. Тий. Тэр бол мэдээж хэрэг сонсох юунд хэрэгтэй байгаа. Гэтэ ном нь байж зааж байгаа ном нь бол гарч байж байгаа. Тэгээ иймэрхүү одоо журмаар явж байсан. Тий. Ном шиг л одоо чухал юм байхгүй юм шиг над санагддаг юм тийм. Ажил амьдралынхаа гарааг эхэлсэн их сургууль ялангуяа дунд сургуульч гэдэг юм уу анхны ажил бол үнэхээр хүний сэтгэлд хоногшиж үлддэг. Тэгэхээр та бүхэн
ховд их сургуультаа ер нь ямар хувь тохиолоор анх одоо энэ сургуульд ажиллах болов? Өнөөдөр ховд их сургууль маань 40 жилийнхаа түүхийг өнөө маргаашгүй бичих гэж байна. Дээрээс нь 40 гаруй эрдэмтэд нь бол 40 гаруй асуудлыг одоо өөрсдөө шийдчихсэн, бүсийн хэмжээндээ бас танигдсан их сургууль болсон байгаа. Энэ талаар за би бол яг л говалтаа одоо жижигэл бага сургууль, дунд сургууль бүгдийн тэнд байж ажиллаж говалтаа тонкол суманд одоогийнхын менежер гэх юм уу та хичээлийн эрхлэгчээр ажиллаж байсан. Тэгэхэд одоо энэ Жадамбаа багш одоо их авсгаатай хүн шүү дээ. Ярин одоо хүн олж явахдаа одоо онцгой тэргээр юм болов үү. Тэгэл одоо яг уу би уг нь Улаанбаатар дутагч тийм үү тэ боловсролын хүрээд ингээд энэ танил мэнд байж байна л да. Тэгээ багшийн дээд би төгс гайгүй сайн төгссөн. Тэгэл ажсэн тэгэл одоо миний хувьд бол тэгээ багш бол манайхны одоо хин сэр багшиг наадруу нэг явуулсан юм танктер. Тэгээд одоо уулзаа дэргээд сандлаа хэлж байгаа юм л да. Тэгээд одоо яг хөө зүгээр манай хүүхэд ч одоо энд ховдод элсээ нэгдүгээр ангид орчихлоо. Нэгдүгээр хурст. Тэгэл одоо яг хөө ийм тэгэл ховдод багшлаа да. Ингээд шийдэл ингээд ороод ирсэн ийм хүү юм. Тэгээд Жадамбаа багш 82 онд ирсэн тийм ээ. Тийм 82. Тийм 82 онд орж ирсэн. Ийм журмаар одоо яасан да тэр үеийн багш нар бол одоо ч гэсэн тийм л байгаа да. Гэхдээ тэр дурсамжийн талаар ярих гэж байна одоо. Дурсамжийн талаар бол энэ одоо тэр Жадамбаа ректор их нэр хүндтэй хүн шүү дээ. Одоо ч тэр Жадамбаа гэдэг хүнийг бол муугаар ярих огт байдгүй. Манай ховдын багшийн дээд зурулж байсан багш нар бол тийм. Хүнийг их одоо хөдлөж чаддаг. Тэр үеийн одоо хүмүүсч багш нар чинь одоо хараа ажилчил хийн одоо бүх юм дүр зөрчигдөг ийм одоо хүмүүсүүд байлаа. Тийм. Би бол говалтаагаас тонклоос наашаа ирэхдээ бас их сони тохиолдолтой сургуулийн тэрэг намайг хүргэж ирсэн. Сургуулийн тэрэг маань одоо нэг юу яадаг байж. Кавин сууж явсан кавины хаалга нь яадаг цоочилддаг байсан юм байна тийм. Яг миний төрсөн одоо зайсан гэж бол байдیں۔ Тэнд. Тэний zaman нэг эргэлтэн дээр чинь би нэг юмнаас унаад. Азар уу илсэн дээр унчихсан. Тэгээд илсэн дээр унсан тэгээд нүүр амаа шахагдсан баг. Тэгэж орж иржсэн. Тэгээд энэ дээржсэн энийг согтуу нөхөр орж иржсэн байх л гэж бодож байсан байх гэж боддیں۔ Тийм сон түүхтэй орж иржсэн. Тийм. Очлон багш бол надаас нэг жилийн өмнө буюу 1982 онд энэ сургуульд багшаар ирсэн. Тэгээд би тэгэхэд Говьалтай аймгийн Баян-уулд 10 жилийн сургуульд багш хийжсэн. Намайг бол яг тэр үед бол аймгийн төвд боловсролын хэлцэд одоо мэргэжилтнэр ажил гэж ингээд бол аймгийн төв рүү үндсэндээ намайг бол одоо аймгийн төв бол авахар ингэсэн бүр байж байсан. Тэгтэл одоо 83 оны намар энэ ховд хотод баруун 5 аймгийн Орслын багш нарын улсын зөвлөгөө гэж энд 14 хоногийн семинар хийсэн шүү дээ. Энд том семинар, маш том семинар. Тэгээ энд ирээд байж Жадамбаа багш уулзаад одоо энэ манай сургуульд хүрээд ир багшаар хүрээд ир гэж. Таныг бол одоо манай Батчлан багш одоо санал болгоод байгаа. Та татгалзахгүй бол та хүрээд ир. Танаа намаа Говьалтай аймгийн намаа хороо явуулахгүй байгаа. Та өөрөө жаахан зүтгэл гаргаж ягаад хүрээд ирвэл одоо энд ажлын байр сууц байр бэлэн шүү гэж ингэж. Тэгээд одоо би буцаж очиод одоо хот руу явъя гэж бодож ирсэн чи одоо байхгүй хот аймгийн төвч байхгүй одоо биерээс ховд явуулах гэдэг. Ингээс утас аймгийн намаа хорон дор байхгүй амраа явцсан. Тэгээ 9 сарын 23 болтол би одоо боловсролын хэлтсийн байцаагт нэртэй тэгээд байж байгаа тэгээд 9 сарын 23-нд аймгийн намаа хорон дараагаас арай гэж нэг юм виз аваад тэгээд одоо
ховдод ирчихлээ. Ховдын багшийн дээд сургууль гэж 1979 онд байгуулагдахад манай Монгол улсын тэр үеийн багшийн дээд сургуулийн харьяанд байгуулагдсан. Тэгээд манай сургуулиас боловсон хүчин одоо авах тийм юу болоод миний одоо багш, миний одоо шинжлэх ухааны докторийн удирдагч Отхон Сүрэн гэдэг хүн анх томилогдож энэ анхны багшаар явж байсан. Тэгээд дараа нь 1983 онд би их сайн санаж байна. 83 онд 1987 он хоёрт Жадан багш намайг Ховдын багшийн дээд сургуульд тэнх мэргэжлэгчээр авах гэдэг. Төв хороонд бичиг илгээгээд. Яг 83 онд тэгж бичиг тэгээд илгээгээд ингэсэн. Тэгээд би дургуудаа ч яваагүй юм биш. Тэгээд цааш уунгурт аспирантурт явах гэдэг. Тэгээд тэр хоёрын арай аспирантурт явах надад арай илүү хүч ачааллагдaltaй байсан. Тэгээд ирж чадаагүй. Тэгээд хожим 10 жилийн ойгоор 1989 онд төв хорооны шалгалт Ховдын багшийн дээд сургуульд цөөн хүний бүрэлдэхүүнтэй төв хорооны шалгалт ийм бүрэлдэхүүнд би ирж тэгээд одоо энд шалгалцахад үлдчихгүй гэж Жадан багш намайг тэгжлээсэн. Тэгээд Жадан багш шийчнэрээс нутагтай хэрэг өгөн байл штэ гэж ингэж олон удаа хэлдэг. Нэрээ Ховдын багшийн дээд сургууль гэдэг бол Монгол улсын одоо хөдөө орон нутагт байгуулагдсан хамгийн анхны хамгийн одоо багш бэлтгэдэг тийм одоо гэгээлэг сайхан үүстэй ийм сургууль учраас би одоо хэд хэдэн удаа ирсэн. Тэгээд Ховдын багшийн дээд сургуульд одоо энэ багшилж байгаа миний үеийнгийн гинж байна одоо олон хүмүүс бол энэ баруун бүсийн одоо эрдэмийн одоо их том уурхай гэдэгт би баярлж явдаг, бахархаж явдаг. Тэгээд энэ одоо хуралд ялангуяа одоо энэ жил намайг урьж ирүүлсэн явдалд бол би сэтгэл зүрхээр их дуртай хүрэлцэн ирсэн. Багшлах завшаан олдог гэсэн Ховд багшийн дээд сургууль бол миний баруун аймгийн эрдэмийн их том уурхай шүү гэж ингэж бодож явдаг. Тэгэхээр Ховд их сургуулиас жил болгон уламжлалт болгон хил соёл хоорондын харилцаа олон улсын эрдэм шинжилгээний баг хурлыг зохион байгуулдаг. Тэгэхээр өнөөдөр одоо нэвтрүүлэгт маань оролцож байгаа хүмүүс бүгд хилний хүмүүс, хилний чиглэлээр судалгаа хийдэг эрдэмтэд байгаа. Тэгэхээр эрдэмтдээ судалгаа шинжилгээний ажил гэдэг бол тухайн эрдэмтний нэрийн хуудас байдаг. Яг харахгүй тэр нэрийн хуудасаараа олонд танигддаг, шавнар нь мэддэг, ижил төрлийн судалгаа хийдэг эрдэмтэд бие биенээ таньдаг баха. Тэгэхээр та бүхний судалгааны гол сэдв ер нь ямар сэдвээр судалгаа хийдэг вэ? Тэгээд товчхон хэлье да. Тэ эрдэм шинжилгээний ажил ихтэй сургуулийн багш гэдэг бол ерөөсөл хоёр жигүүртэй шүү дээ. Нэг нь бол сургалт, нөгөөх нь бол эрдэм шинжилгээний ажил гэдэг. Ийм хоёр одоо чухал ажлын донд өөрийгөө одоо оюун ухаанаа зорж ингэж явдаг учраас сайхан бахархалтай ажил, хүнд ажил. Энэ багш гэдэг бол нэг талаар бол маш их нэр хүндтэй мөртлөө маш их хүнд нүсэр үедээ юм ажил шүү дээ. Тэгээ миний эрдэм шинжилгээний ажил бол би зөвхөн одоо багшийн дээд сургуульд оюутан байхаас бас эрдэм шинжилгээний ажил жаахан гайгүй байсан учраас намайг бол шууд багшаар авч үлдээсэн. Тэгээд одоо эрдэм шинжилгээний ажил хийн гэдэг анхны өгүүлэлт төр гараал гэвлэгдэхлээр баярлал. Тэр нь жоохон гайгүй шиг хүмүүсийн одоо багш нарын юм энэ одоо эрдэмтдийн бас хараанд өртөөд ингээд гайгүй болвол бахархаж л ингэж явдаг л да. Тэгээ миний эрдэм шинжилгээний ажил бол миний заадаг хичээлтэй шууд холбоотой байсан. Тэр үед дээд сургуулийн багш нарыг бол ямар чиглэлээр одоо бэлтгэдэг тийм нарийн мэргэжлэр бэлтгэдэг. Би орчин цагийн монгол хэлний хэл зүйн байгуулал үг үтгэс үгийн үг зүй одоо ер нь хэлний амин сүнс шүү дээ. Зарим хүмүүс одоо Виноградов гэдэг хүн бол үг зүй гэдэг бол хэлний одоо арга яс монгол ингээл хэлсэн л байдаг. Тэгээд тэр их сайхан мэргэжил юм да гэж ингэж боддог. Тэгээд энэ чиглэлээр эрдэм шинжилгээний ажил хийсэн. Багш нар их сайн багш нар байсан. Багш нарын л одоо ачтай Монголд бол миний одоо бүх багшийн дээд сургуулийн багш нар. За тэгээд одоо их эрдэмтдийн бүтээл энэ дөрвөн багш гэлээ. Ер нь эрдэмтний бүтээл уншина гэдэг бол гээгэрх одоо их том зам. Тэгээд би Унгар улсад Монголын одоо дэлхийн монгол судлалын их нэртэй эрдэмтдийн бас одоо туурган дээр очиж одоо та бүхэн баг сонссон байх Унгарын алдарт эрдэмтэн Лигти багшаар одоо зөвлөгөө авч тэгээд хард орж гэж карад юурд гэж өөрийгөө хард орж гэж нэрлэх дуртай манай их агуу их эренчин багшийн хүргэн одоо 80 гаруй настай Индианы их сургуульд багш байна. Тэр хүний удирдлагаар Унгарт эрдмийн зэрэг хамгаалсан.
тэр намайг миний одоо тэр үе бол намайг миний нэг нүдийг нээсэн их сайхан болцол байсан. Тэгээд тэрнээс хойш орчин цагийн монгол хэлний үг зүү гэдэг сэдвээр үгийн гарал гэдэг сэдвээр хэд хэдэн ном бичсэн. Одоо хамгийн их хийсэн ажил бол одоо эрдэм жилийн ажил биш ч гэсэн ерөнхий боловсролын дунд сургуулийн сурах хүч 30 жил бичиж байна да. Монгол хэлний сургалт муу байвал өнөр үеинтэй холбоотой гэж хүртэл надад ярьдаг. Монгол хэлний сургалт одоо муу байгаа аргагүй штэ баяд хүнээр заалгасан гэж зарим нь ярьдаг. Тэгтээ энэ бол их сайхан ажил гэж би боддог. Тэгээд яг ба сурах хүчийг нас багантай л да манай Монголд бол сурах хүчийг нас багантай энд би харамсаж байна. 2 жил болоод чимээг болчдөг, хогдоор гаргадаг. Тэгээд сурах хүчийг өөрчлөө шинээр бичдэг. Тэгээд юм их олон дахин жижиг ойрхон хугацаанд өөрчлөгдөнө гэдэг бол их харамсалтай зүйл. Тэгээд эрдэм шинжилгээний ажил гэдэг бол миний нэг жигүрдэ гэж би ингэж бодож явдаг. Тэгээд хийдэг. Тэгээд дарга бас жижигхэн дарга их олон жил хийсэн. Би одоо 28 жил Монгол судлалын сургуулийн захирал хийсэн. Тэр үед одоо энэ ардчил байгаагүй учраас бол нэг хүн их олон жил хийлгдэг байсан те. Тэгээд 28 жил Монгол судлалын сургуулийн захирал хийсэн. Тэгээд захирал хийхлээр одоо эрдэм шинжилгээний ажил жоохон холдсон шүү дээ. Суух цаг их байна. Сургууль дээр байх цаг их. Тэгээ хүн жоохон цагамдаг. Тэгээд сүүлд нь 28 жилийн дараа тайлангаа тавихтэй зэрэг дарга хүнээс ХИС-ийн олддгоо тийм л хэцүү л ажил та. Ийм л ажил зүт гэсэн дээ. Эрдэм судлалын ажил. Би ч одоо дунд сургуульд багшилж байх үедээ л одоо тэр үед ч одоо сургууль хүмүүжүүлэх уншлага гэж явагддаг байлаа. Тэгээд сургууль хүмүүжүүлэх төв уншлагад одоо аймагаас шалгарна л да. Тэнд би оролцож 3 удаа байр хэлж байсан. 1 2 3 удаа цэдүү бүтэр бас явж байсан. Хамт явж байсан тий. Тэгэл яг гавалтаа тонкол суманд дунд сургуульд хичээлийн эрхлэгч байж явах үедээ би хичээлийн эрхлэгч байсан. Мөн тэр үедээ би чинь багшийн дээр сургуулийн орос хэлний анги ичнийгээр суралцсан төгссөн хүн л дээ. Тий. Тэгээд курсын ажил гэж бичүүлдэг байсан. Тий. 2 дугаар курс санагчаад. Тэгээд курсын ажлын сэдв маань одоо бас орсоор сонсон сургах талаар бас би бичижсэн. Тэргээр ч элтгэн тавьж байсан сургууль хүмүүжлэх уншлаганд. Ингээд одоо тонкол сумын дунд сургуульд одоо багшилж байгаад энд ирэхдээ би ер нь диссертацаа бичсэн байсан хүн шүү дээ. Тий. Тэгэл одоо эрэл одоо яг бүгднээр Монголд улсын 8 жилийн дунд сургуульд орсоор сонсгон ойлгох сургах гэсэн сэдвээр боловсрол судлалын одоо дэд эрдэмтний диссертацийг байсан. Тэгээд ер нь энд эрэл би энэ чинь би 82 онд үгүй 82 онд ирсэн. 83 онд хамгаалсан байна. Тэгээд 83 онд би урдсан хамгаалалт хийчихсэн байсан хүн л дээ. Тэгээд ирээл ингээл эгээр хамгаалтан хийгээл ингээл асан тийм хүн л байгаа юм тий. Ийч Бачлан багшийн доктор яг одоо цайлтган дээр ирдсэн байсан. 83 онд. Би зөвхөн Батчлан багшийн тухайд энд бас эрдэм жилийн ажлын тухай нэг зөвхөн одоо өөрийнхөө эрдэмтэн хүний хувьд ч юм нэг манад одоо энэ Батчлан багш шиг Монгол хэл шинжилгээний удирдгал гэдэг ийм бие даасан орчин үеийн хэл шинжил, уламжилт хэл шинжилгээний одоо ийм жинхэнэ одоо тийм нэг лавлах товч юм ихтэй ийм сайхан ном бичсэн явдалд бол би их баярлж явдаг. Одоо хүртэл би одоо Батчлан багшийн номыг бол бас манад гарсан одоо Монгол хэл шинжилгээний удирдгал юу ер нь хэл шинжилгээний удирдгал гэдэг ийм сайхан ном бичсэн явдалд бол Батчлан багш танд их баярлж явдаг шүү. Энэ ном бол одоо их мөнх настай сайхан ном шүү гэж ингэж боддог шүү. Судалгааны ажлыг мөн одоо нэг яагаад ч бас одоо дунд сургуулийн багш байхаас эхэлсэн юм үндсэндээ. Тэгээд энэ хөхмөртөд байж байгаад би нэг эрхүүгийн их сургуульд мэрэгжил дэвшлүүлэхээр ажиллахдаа бол би тэнд нэлээд юм бас үзэж харсан. Нэлээд юм үзэж харсан. Тэгэхээр чи би Цэрэн дөржис Хватартай хамт явж байсан, өчигдөр жаалаа явж байсан тий.
Тэгээ ер нь одоо бас тэр сургууль зүйл хааны хүрээлэн гэж байсан. Хүрээлэнгийн орон тооны ус эрдэм шинжилгээний ажилтан гэж ачлан багш хоёр бол хоёулаа говьтай бас ийм бас өнөг ихтэй тэн дээр бас ХИС-ийн маань тэмдэглүүлдэг бас нэг ийм байсан байхгүй юу те. Ингээд одоо 11 жил ажиллаад энд ирэхэд бол одоо бас яг өөрийн оролдож байсан чигтэй болцсон ингэж ирсэн. Яг одоо хамгаалах бүтээлээ бичих хувьд бол би өмнө нь одоо 93 94 тэгээ 94 96 онд энд Шинжааны Монгол Багшийн сургууль 2 жил ажилласан. Энд явж байгаад ирээд ерөөсөө за очиад одоо яг одоо диссертацаа бичихээс гээд энэ одоо санаа шалгуулж ирээд ерөөсөө ирээд сууж байгаад ерөөсөө нэг бичээд дууссан. 3 бүлэг одоо орос дээр бичихад тэгээд Томскийг сургууль мэрэгжил дэвшлэгтэд очиад хэлэлцүүлсэн. За нэг бүлэг илүү байна. Нэг бүлгийг хасчих. Тэгээд одоо боловсрол судлалын ажил болох юм байна. Хэл шинжилгээ ажил бол наадах чинь биш гэсэн. Тэгэхээр яг тийм л байсан. Тэгээд Улаанбаатар явах гэсэн ерөөсөө явах боломж гарахгүй байгаад байсан надад. Тэгсэн Бачлан багш нэг томилт авцсан байж 7 хоногийн томилт авцсан байсан. Багш томилтыг гуйж авч Улаанбаатар ороод тэгээд хотод очиод хэлцүүлгээр хэдэн хэлцүүлгээр ороод гисэн. Ерөөсөө нэг бүлэг л илүү байна. Бус өөр юм байхгүй дөө. Ингээд хамгаал гэсэн. Тэгээд би урьд самбалт хийж хад ирчихсэн. Тэгээд дараагаар нэг явхаад ингээд 2 удаа явалтаар бол одоо ажиллаа дуусгаж байсан юм аа. Тэгэхээр ер нь одоо залуучуудад яхад бол энэ эрдмийн ажил бол нэг л сэдв аваад яатсан бол өстө дайраад гардаг хэрэг. Зөв ирчтэй өдөө үедэл дайраад гардаг. Тэр салгуур тавиал байвал эн чинь хөдлөхгүй шүү. Хойшлуулаад байвал шинэ юм гарч ирэл байдаг. Тэр болгоныг гүйцэхгүй шүү. Тодорхой нэг хугацаагаар тас цохиж зааглаад тэгэл одоо ерөөсөл гэрэлзуулаад хаяхгүй болоод ерөөс. Би 49-т хамгаалсан яг одоо тийм. Гэхдээ би их ороо хамгаалсан. Одоо тэрнээс хойш 20 жил боллоо. Энэ 20 жил 98 онд хамгаалсан. Яг одоо 20 жил болж байна. Тэгээ 20 жилд бол би их ажил хийсэн байна. Би дараа нь одоо ховд их сургуулиас тэтгэврт гараад Улаанбаатарт очиод одоо 9 жил 10 жил болох гэж. Энэ 10 жилд бол би юу хийсэн бэ гэдээ одоо өөрийнхөө хайланг тэнхим дээр тавих юм бол би энэ бас нэлээ юм хийсэн. Ер нь хүнд боломж их байд юм байна шүү гэж одоо та нарт хэлмээр байна. За тэгэхээр ток шоуны маань зорилго бол бас үзэгчдээсээ одоо та оролцож байгаа эрхэм зочдоос асуулт асуух байдаг. Тэгэхээр нэг багш нарын төлөөллөөс маань одоо багш нараас асуулт асуух уу? Өнөр багшаас нэг асуулт асуумаар байна. Энэ монгол хэлдэ одоо зөв бичгтүрмийн хувьд бас иргэдэм болоод байгууллага тэгээд хөв шатны хувьд бас нэг төөрөгдөл үүснэ. За энийг хамгийн сүүлд 2018 онд нэг шийдсэн ажил бол төрийн хэлний үндэсний зөвлөлөөс бол монгол хэлний зөв бичгтүрмийн журмалсан тоолыг бол гаргасан. Тэгээд энэ толтой холбогдуулаад та бас нэг тодорхой бас ингээд тайлбар хийгээч. Өмнө нь одоо яагаад одоо журмалсан үг тийм ээ гарсан. Өмнөх бол 1983 оны Осрын тоолыг бол барьж ирсэн. Тэгээд эндээс хойшоос хид одоо маргаан дагуулсан асуудлыг бол шийдэж өгсөн. Тэгээд энэ дээр та нэг тодруулга өгөөд хариулт өгөөч гэж асуумаар байна. Ярил ч одоо их том сэдв шүү дээ. Би их товчхон ярий. Ярилцлага учраас монголчуудын оюуны соёлын одоо хамгийн гайхамшигт үтэл бол бич үсгэлдээ. Тийм учраас бол монголчуудыг дэлхийн номтгор улсын нэгэнд оруулдаг. Монголчууд бол нүүдэлчдийн дотроос хамгийн олон бичиг үсэг хэрэгэлсэн. Энэ бол монгол сэтгэлгээний онцлог. Монголчуудын бахархал биш. Зарим хүмүүс бол их олон бичиг хэрэгэлсэн. Бид одоо дэлхийн хамгийн олон бичигтэй ард түмэн гэдэг. Олон янзын шалтгаанаар бол олон бичиг хэрэгэлсэн боловч Монгол үндэсний бичиг болтлоо дархлаажсэн бичиг бол монгол бичиг. Эрдэмтдийн тооцоогоор 9-р зуунаас 10-р зууны үед монголчууд монгол бичгийг авч хэрэгэлсэн. Уугараас авч хэрэгэлсэн. Монголчууд өөрснөө бичиг үсэг зохиосон юм хавар шүү дээ. Ягаад гэвэл зэрэг нүүдэлчд учраас нүүж өвдөг хүмүүс чинь тийм завтай биш. Тэгэд монгол бичиг бол хамгийн олон жил хэрэгэлсэн хамгийн оюуны соёлын монголчуудын оюуны соёлын хамгийн их одоо өв хөрөнгөийг тээж ирсэн ийм агуу бичиг. Нөгөө нэг бичиг нь бол
Монгол хэрэл бичиг. Би бол хэрэл бичиг гэж ганцаараа хэлдэг бай. Монгол хэрэл бичиг. Монгол хэрэл бичгийг 1941 оноос 46 оноос албан ёсоор давч хэрэгэлсэн ч гэсэн 41 онд бол анх тодорхой шийдвэр гаргаад хэрэл бичгийг хэрэгэл авсан. Хэрэл бичгийн зөв бичих дүрмийг бол Цэндийн намдын сөрөнгөж Монголын 20 дугаар зууны Монгол судлалын 3 ориглын нэг энэ агуу хүн зохиосон. Энэ хүний одоо 110 жилийн ойны жил болж байгаа юм. Би тэрнийг яагаад дурдж байгаа нь гэхдээ зэрэг. Тэгэхээр Мэндисний 110 жилийн ойгоор бол сая Монгол хэрэл бичгийн зөв бичих дүрмийн тол боловсруулсан. Зарим хүмүүс зохиосон гэдэг. Бид бол зохиогоогүй. Дамдын сөрөнгөн үсгийн дүрмээр тулгуурласан Монгол хэрэл бичгийн зөв бичих дүрмийн журмалсан тол гаргасан. Энэ бол монголчуудын Монгол одоо бичиг үсгийн хэрэглээнд бол тэмдэглэлт үйл явдал гэж би одоо энийг нэрлэх дуртай. Яагаад тэмдэглэлт үйл явдал гэж юм бэ? 70 гаруй жил дамжин сөрөнгөн үсгийн дүрм тол 2 бол эргэцэн хөвд баталгааж өгөө байсан. Зүгээр сургалтын төвшөнд хэрэгэлдэг. За тэгээд бусд нь бол дураараа бичдэг. Миний бэнүгийг ингэж бичин чинүгийг ингэж бичгээд ингэ заагаад дураараа бичдэг байсан. Энийг бол сургалтын төвшөнд төрийн эргэцэн хөвд бол баталгааж өгснээр бол энэ бичиг энэ тол бол одоо маш одоо том үйл явдал болсон. Тэгээд энэ толийг боловсруулсан комиссийн 20 гаруй гишүүн бол Монгол Улсын их сургууль, Монгол Улсын шинжлэх ухааны академийн нэр зохиолын хүрээлэн тэгээд манай Монгол Улсын боловсролын их сургуулийн эрдэмтэд боловсруулсан. Урд нь яагаад их янз бүрээр бичдэг байсан байггүй л өнөөхөл эргэцэн хөвд баталгааж өгөө байсан учраас л тэгж. За тэр хүн дураараа бичгийн дүрмийн тол зохиодог. Би гариг гэдэг үгийг ийгээр бичнэ, нэг нь бол арг гэдгээр аагаар бичнэ. Зарим нэг үгийг бол 8 янзаар биччихад миний их зөв, чиний их зөв гэж хэрэлцээр байгаа салаа явчихдаг. Танай монгол хэлнийхэн ямар бүчгээ зөв үгээ зөв бичиж чадах юм биш гэдэг хүртэл нэртэй байсан. Энийг бол нэгмөр болгож журмалсан. Зөвхөн алдаа мадагтай юм энэ тол төгс төгөлдөр гэж юм байхгүй гэд бид түрүүн хэлсэнд алдаа магадгүй одоо тэр дотор бол хүмүүсийн санаанд нийлэхгүй юм байж магадгүй. Тэрийг бол тэрнээр журмалснаар нь одоо бүх нийт баримтлаараа л гэж бид одоо ингэж хийж байгаа. Энэ бол ямар ашигтай мөхтэй зэрэг нэгдүгээр их хэлний сургалтанд ашигтай. Хоёрдугаарт бол бүх нийтийн хэлний боловсролд бол энэ их чухал. Ийм учраас одоо энэ үгийг яаж бичих гэж асуух хэрэггүй тэр толийг харлаа гэж байна. Ганцхан сайхан үг байгаа. Тийм учраас бол энэ за журмалсан үгний хувьд бол одоо энэ үгийг яаж бичих вэ гэдэг тэрнийг бол би ярих болъё. Тэгээд одоо энэ бол бас нэг айтайхан ажил болсон. За зарим шүүм чанаас гардаг манай мэрэгжлийнхэн дотроос л гардаг. Манай монгол хэлнийхэн дотроос л гардаг мэрэгжилт. Тэгээд дууга шиг байж байгаараа тэгээд саналаа өгөөрэй л гэж би хэлээд байгаа. Тэр юун дээр ямар байсан бэ? Энэ бол маш чухал зүйл ээ гэж ингэж хэлж байна. 3 гавьяа тагштай энэ өдрийн мэнд хүргэе. Тэгээ нэгдүгээрт сая одоо Нямдаагийн асуусан хариултанд хариулагч одоо журмалсан толд одоо ХИС-ийн худалдаа өнөр баян багш. Танаа одоо редакцийн хамт олонд Монгол хүний хувьд, Монгол багшийн хувьд талархснаа дахиж илэрхийлье. Энэ одоо урд нь яагаад хийгчдэг байсан бол доо гэж би их боддог байсан. Одоо юу ч болсон одоо нэг үндснийхээ хил дээр нэг маргалдаад хэрэлдээд байхаарг боллоо гэж одоо би өвдөө бол би хэл шинжилгээ хүн биш. Зөв ингэж ойлгож бодож байгаа. За тэгээд үндсэндээ бол Монгол улсын гавьяат багш гэсэн эрхэм алдар цолыг зүүсэн ийм сайхан буурлууд. Тэг өнөөгийн боловсролын талаар би та бүхэндээс санал бодол сонсох гэсэн юм. 90 зүгээр одоо ихтэй сургууль, ерөнхий улсын сургуулиудад боловсролын өнөөгийн тогтолцоо. Ер нь одоо ингэж байгаад байхаар байна уу? Энэ болж байна уу? Аль эсвэл энийг жаахан өөр тийш нь залмаал өөрчлөмөр байна уу? А хэрвээ өөрчлөмөр байгаа бол ямархуу загвараар хийх нь зүйтэй байна энэ тал дээр та гурван хүний саналыг тухайлан сонсомоор байна. Ер нь манай улс бол боловсролын асуудал талаар бол ер нь их муу төвшөнд байна. Тий хэн хөнгүүл мэднэ тий. Манай боловсролын чанар унсан гэж ярьж байгаа. Бүх шатны хэмжээндээ бол одоо боловсрол их доод төвшөнд орсон гэж ингэж. Энийг хүлээн зөвшөөрөхөөс өөр арга байхгүй. Яагаад ийм явдал болсон гэвэл одоо манай боловсрол өмнө социализмын үед ямар байсан бэ?
Тэгээ энийг одоо 90-ад оноос хойш шууд огт үндсээр нь өөрчилж байгаа байхгүй. Энэ огт буруу байхгүй. Жогт буруу. Тэгээд хавар би 5 сард энд бүс нутгийн сургуулиудын асуудлаар хурал болсон шүү дээ. Энд тэр боловсролын шинэ парадигмын тухай гэсэн илтгэл тавьсан юм билээ. Тэгээд Оросын судлаачид бичсэн байна. Одоо ер нь энэ боловсрол яагаад одоо ингэж яц. Бид нар урдхаа дэндүү одоо оргоо авч хайсан. Энийг сэргээхгүй бол ерөөсөө одоо явшгүй гэж. Одоо эцсийн тэр ер нь ийм дүгнэлтэнд төрж. Тэгээ нэг л энэ Кембриж ихээр явна. Энд одоо Японы хор явна. Эдэргээл одоо ингээл чи Монгол сургууль гэж байсан шүү дээ. Гэрийн сургуультаа сайхан сургууль байлаа. Энд чи социализм үед одоо 40 жил боловсролын хувьд бол их чанартай сургуульд боловсрол яваад байсан. Их одоо багш нар сэтгэлээ өгч ажилдаг байсан. Энэ чинь. Үнэхээр сургая гэж одоо зүтгэдэг байсан. Одоо өөрчлөлт яаж өөрчлөх гэдэг нь бол одоо судалгааны объект болцсон ингээл тал талаас нь мэрэл одоо ингэж явж. Энд явж л нөгөө социализм үед ямар хөө байсан бэлээ. Тэн дээр эргэж буунаа гэж. Оросууд бол одоо ийм дүгнэлтэнд хүрсэн байж байгаа шүү дээ. Манайх ч одоо ингэж буухгүй бол бас болохгүй болсон. Би бас л одоо ийм бодолтой байгаа. За би бол одоо судалгааны хувьд тэр хэллэг баригч. Би бол одоо тэр хэл шинжилгээний судалгааг бол нэг хийдэггүй. Би бол одоо заа харга зүгээр хамгаалсан учраас тэгээд надд бол энэ ховдох сургуульд нөө гадаад хэл биш гадаад харилцаа эрдэм шинжилгээ гадаад харилцааны ажил 10 жил эрхэлж байхдаа бол маш олон гадаадынхаа хамтарч ажиллах юмнууд их ирдэг. Нөгөө юунд одоо багш нарыг хамруулах, тийм ээ хамтарсан төгсгөл хөтөлбөр янз бүрийн юмд багш нарыг хамруулах, оруулах. Тэгээд тэднэрт хариу өгч хэдэргээд ингээ янз янзын юмнууд бол одоо ингээ зарим нь би өөрөө орсон шүү дээ. Мөн өөрөө ороод тэр нийгмийн судалгаа. Одоо шашин машин гэдэг ингэх юм бол одоо би тэр рүүс бүр нэлээд гүнзэг орж авсан шүү дээ. Тэгээд нийгмийн талын судалгаанууд одоо хүн амын хөгжил зүй тийм үү одоо янз янзын юмруу бол одоо ингээд тэгээд одоо утга зохиол сонирх нь одоо сонирхгүй юм байхгүй янз янзын юм л одоо сонирхолтой болцсон. Болсон шүү. За Монголын одоо энэ боловсролын өнөөгийн одоо байдал бол бас ямар нэгэн байдлаар бол Хямралын одоо төвшөнд байгаа. За энэ Хямралууд бол бас олон төрлийн шалтгаантай юм аа тийм. За хамгийн одоо нэг гол юу бол одоо энэ сургалтын одоо бодлого одоо сургуульчиг хөтөлбөрүүд бол үе үе өөрчлөгдөж байдаг. Тэгээд тэрнийг одоо нэг одоо боловсролын нэг сайд юм уу эсвэл нэг одоо нам нь одоо дээд удирдлагад гарч ирж байгаа л өөрчлөхийг хичээдэг. Өөртөө холбоотой миний нэрмжтэй зайлшуулт юм шиг тийм гараад. Энэ их одоо энэ бол системийг нурааж байна тийм. За ер нь одоо гол нь тэр. Жишээлбэл би нэг юм яриад өнөөдрийн хувьд бол хэн өнөр баян багш бол их сайхан лекц уншлаа. Энэ дорны одоо сурган хүмүүжүүлэх одоо ухаан боловсролын одоо систем ямар тогтолцоотой ирсэн. Монгол бол угаасаа л энэ дорны орн шүү дээ. Тэгээ энд бол одоо яг хөө одоо яг өнөөгийн одоо энэ барууны их оролцуулаад ирэн боловсролын системд бол хоёр тогтолцоо байгаа юм л да. Авторитар систем гэж. Нэг нь бол ардчилсан систем гэж. Тэгээ хоёр тогтолцоо. Авторитар систем гэдэг бол яг хөө зүгээр дарангуулагч одоо захиргаалт маягийн боловч энэ бол одоо ер нь одоо Ахмад дээдсэн хүндэтгэх дагах ийм л одоо багш нарын одоо хүндлэх дагах ийм л одоо боловсролын систем юм шүү дээ. За энийг одоо энэ өнөр баян багшийн юундаар хүүнзийг одоо юуг дурдсан тийм. За хүүнзийн сургаал бол би хүүнзийг одоо бүрэн давтна гэж байгаа үгүй шил дээ. 2500 жилийн өмнө одоо амьдарч байсан ийм хүн. За хүүнзийн нэг хэлсэн нэг үг байдیں۔ Багш хүн эцэг хүн хаан бол нэг хүн юм а гэж ингэж тийм. Ингээд үзэхэд бол энэ одоо багш хүмүүс бол одоо энэ бүхнийг л мэддэг. Өөрөөр хэлбэл одоо сурагчдынхаа оюутнуудынхаа өмнө юм одоо тийм тоншгод байх ёстой юм ирээсэн. Тий.
дагдуулах тий. За ер нь одоо багш хүний одоо тэр л одоо хэлж байгаа үг одоо өмс зүйсэн ховцос хоолойны өнгө айс бүгд л одоо нэг төвч байх ёстой. Тий. Ягаад гэвэл одоо хүрээлэн байгаа одоо нийгэм ард түмэн айцгийх тэгээд оюутнуудын өмнө одоо дуурайх тоол үлгэр жишээ нь байх ёстой юм. Тий. Энэ дээр бол бас нэг судалгааны нэг юу байдсан шүү дээ. Энэ хүний одоо энэ тархины одоо нейрон гэж тархины хэсэг байна тийм ээ. 10 хэдэн миллиард одоо тэрбум одоо биштэй. Энд бол одоо нейроныг дэмжигч одоо жилийн гэж байна. Бас одоо энэ Италийн одоо тархи судлаачид нейро судлаачид бол бас энэ тоолин нейрон гэж бас байдаг гэж ярьж. Хүнийг дуурайдаг нейрон. Тэгээд энэ багш хүн бол үнэхээр одоо тэр сургалт интернуудаа хүн дуурайтал одоо нэг юм системтэй тогтмол өөрчлөлтөд байдгүйгээр ийм болчих юм бол өнөөх шавнер интернуудаа мөн тэр үлгэр жишээ тэрийг дуурай штэ тийм. Тэр нейрон ажиллаж эхэлнэ гэсэн үг тийм. Энийг л одоо бид нэр одоо их бодолцох ийм юм байгаа юм тийм. Багш нар бол өөрсдөө одоо ийм хүмүүсүүд байх ёстой. Тэгээд одоо энэ сургалт хүмүүжлүүд бол багш шав хоёрын юм сурах гэсэн тэмүүлэл хоорондоо уулзах ийм л ёстой юм шүү дээ тийм. Тэгэхдээ багш нарын одоо нэр хүнд авторитет тийм. Энэ бол үнэхээр өндөр байх ёстой. Тэр унах юм бол тэгэл ундлаа шүү дээ. Сургалт нь бол. Тэгээ нэг иймэрхүү юм байгаа юм. Тэгээд одоо энд одоо өнөөдөр манай жишээ би нэг юм яриа л дээ. Одоо тэдний сургалтанд одоо харилцааны сурах хүчиг хамгийн анхны харилцааны сурах хүчиг араадуугаа сурах хүчиг гэж зохиож байна. Түүний зохиогчдын нэг нь би байхгүй дээ. Бүр Москвад энэ төр явж одоо би авторуудын бүрэлдэхүүнд орж одоо би хоёр сурах хүчийг бичсэн. Тэгээ араадуугаа чи одоо хэдэн сурах хүч комплекс маягтай бичсэн шүү дээ. Тэгсэн манад нэг 2-3 жил ажиллаа. Тэгээ дараа суулж хайчихсан. Тэгэхдээ одоо бол дэлгүүгээ дахиад орж штэ. Одоо энэ гадаад хэлний чинь одоо яг одоо коммуникатив сурах хүчээр явж штэ. Бүх сурах хүчүүд нь. Тэгээд одоо багш нараа бэлтгээгүй. Энэ манайхын тогтворгүй учраас тийм байхгүй дээ тийм. Юм дандаа өөрчлөж шинжилж байдаг. Шинжилж нэг нэрээр одоо юу шинжлэх үү? Унгаад айчдаг тийм. Иймэрхүү юм болоод байгаа. Энийг үлгэр жишээ бол зөвхөн миний тэр сурах хүчин дээрээ ярьлаа тийм. Өнөр баян багш ярьж штэ сурах хүчийг одоо ингээд шинжилгээд өөрчлөгдөд одоо ингээд одоо баримжаа алдагдчихдаг. Өнөө харах тоол нь байхгүй болчихсон байдаг. Өнөө тоолны нейрон одоо ажиллах өөрчлөгдөд одоо тогтож өгөхгүй. Нэг ийм л зовлонтой болчихсон одоо нэг ийм юм байгаа юм. Тэгээд нөгөө талаас манай боловсрал бол гадны нөлөөгөөр их явж байгаа байхгүй. Гадны нөлөөнд айхтар авсан. Тэгээд даяаршил гэдэг юмыг бол заавал байх ёстой одоо үйл явсан энэ бол гарцаагүй энийг л дагаж явахгүй бол болохгүй гээл одоо худлаа байхгүй. Огт. Ер нь одоо даяаршлыг зөв одоо оюутан залуучуудад даяаршлын тухай зөв ойлголт өгч байхгүй бол ер нь юу ч биш болж хувирах нэ. Ер. Манай боловсролыг Америк гадныхаа удирдах байгаа шүү дээ. Ерөөс. Гадныхаа удирдах байгаа ерөөс. Өөрснөө удирдахгүй удирдах хэрэгтэй шүү дээ. Удирдууд яг одоо Оросуудын бодож байгаа бодлого шиг одоо тэр 70-80-аад онд ямархуу боловсролын систем байна. Оросууд бол боловсролын систем ер нь их өөрчлөхгүй байгаа шүү. Ахлар бол ерөөсөө нэг өөрчлөхгүй. Юмыг одоо их сайн барьж. Тэгээ гадны юмнаас айхтар хамгаалж. Манайх тэр дорнд одоо ямар ч одоо их амархан юм өөрчлөх дуртай юм монголчууд чи ерөөсөө. Нэг шинэ үг гараад ирвэл тэрийг одоо зөв амны уншлах шиг одоо хэлээд их шиг бол. За би энэ дээр нэг ганц зүгээр хэлчихье. Тэгээд энэ өөрөө их том асуудал. Тэгээд дээр нэг хоёрдугаарт би нэг хатуу үг гэлмгүй байна. Ягаад гэвэл зэрэг одоо боловсролд сэтгэл зөргөх зүтгэж байгаа хүмүүсийн сэтгэл зүүн одоо бэлтгэлж явах унчиж магадгүй тийм учраас. Нэр үнэндээ бол одоо энэ хоёр багш жинхэнэ одоо гал дотор нь явж байгаа хоёр багш. Би бол дээд сургууль багш бэлтгэдэг бас боловсролтой ямар нэг хэмжээгээр холбоотой. Боловсролын хамгийн том дутагдал юу байна вэ гэхтэй зэрэг бол ерөөсө тогтвортой бодлого байхгүй. Энэ л одоо хамгийн аюултай.
Ягаад гэвэл 4 жил боловсролоор тоглож чаал гараа ивчдэг тийм хүмүүс их болсон. Тэгээд боловсролын одоо эцсийн үр дүн хэдийд гардын гэдэг зэрэг бол 1-р ангиас эхлээд 12-р анги төгссөний дараа боловсролын одоо үнэлэмж хэр зэрэг байна уу гэдгийг л харах хэрэгтэй байхгүй. Гэтэл 4 жил төлөвлөгөө агуулгыг өөрчилж байгаа тэгээ гараа ивчдэг. Нөгөө нөхдүүд хариуцлахгүй л байдаг. Ягаад гэвэл хүн өгдөггүй. Эмч шиг биш. Нэг сайхан үг шүү дээ. Эмч гэдэг хүнийг бол дор нь алчдаг. Муу бол муу огш бол хүнийг насан туршид нь алдаг гэдэг нэг үг байдаг шүү дээ. Тэрнтэй адилхан боловсрол бол маш тогтвортой байх хэрэгтэй. Тэрний цаана л одоо бүх юм явж байгаа шүү дээ. Сурах хүчийг өөрчлөгдөхгүй байх хэрэгтэй. Ямар нэг дарга ирэхэд бол яг боловсролын бодлого тэр чигээр одоо ингээ уялдаатай явж явах хэрэгтэй. Нэг хоёрдугаарт бол энэ Сэдв багшийн хэлдэгтэй адилхан л манайх бол өөрийгөө олдгоо. Монголын боловсрол гэдэг юм ерөөсөө өөрийгөө олдог. Тэгээд хүнээс асуудаг. Мэддэг хүмүүсээс асуудаг. Дарга нар бол ерөөсөө айгаад асуудаг. Эсвэл энэ одоо нэг бүчшгүй юм хэлчих байх гэдэг ингээд айгаад идэг. Ийм учраас бол боловсролыг одоо сайжруулах. Нэг хоёрдугаарт бол боловсролд бол их сайжруулах хэвээр нэг чухал зүйл бол юу байна вэ гэдэг зэрэг бол боловсролын энэ тогтолцоонд уучлаараа эмэгтэй хүмүүс олон байж магадгүй ш. Боловсролын тогтолцоонд энэ хүүсийн тэнцвэрт байдал алдагдсан. Эрэгтэй эмэгтэй энэ боловсрол эмнэлэг хоёр бол ерөөсөө дандаа голдуу эмэгтэйчүүд ажилдаг. Эмэгтэй хүний чинь ажил энэ Монголын хүүхдийн боловсрол одоо хүмүүжил энэ төр бол юутай холбоотой. Өнөөг ажлаас нь салдгүй эмэгтэйчүүд сургууль дээр өнждөг хүүхдээ хүмүүжүүлж чаддгүй. Энэ их аюултай. Дэлхийн одоо боловсролд бол эрэгтэй эмэгтэй хоёр хүн одоо ойрхон хамт байж ажиллаж байж ажлын үр дүн бол илүү байдаг. Тийм том судалгаа гарсан байна. Япончууд хийсэн байдаг. Тийм учраас бол энэ бас хүүсийн одоо тэгэл багш болгох дээр л дандаа охтууд яваад очиж байна. Одоо манай Монгол хэлний ангид бол нэг ангид 40 хүүхэд дотор 2 эрэгтэй. Тэгээ 2 эрэгтэй байвал харин овоо юм. Хөргөм өнөө огт. Тэгээд тийм юм байдаг. 2-дугаарт 3-дугаарт нь бол энэ боловсролд бол нэг юм бол энэ боловсролын үнэлэмжийг их сайжруулахгүй бол хичнээн яриад ерөөсөө сайжрахгүй. Одоо энэ багш нар ажил хийж байна. Би энийг зөв гэж боддог. Нэг л одоо хүүхдээ оруулах гал хүүхдээ хайж ийн л гэдэг. Хэрвээ хаяад хайж байгаа юм шиг хаяад одоо сая нэмсэн юм шиг байлаа тэр одоо нэг юм гаргал. Тэгээд хаяхлаар намжгаад бусд үед нь чимээгүй байгаад байж болохгүй байхгүй. Боловсрол хамгийн үнэтэй. Энийг одоо их сайн бодмоор юм шиг. Нөгөө нэг зүйл бол хийж байгаа өөрчлөлт сав хоёр нь хоорондоо таардаг. Агуулгын стандарт гэж гаргачихад материалын орчны стандарт ерөөсөө хийдэг. Өнөөх хуучин сургууль дотроо хуучин сав дотроо шин юм гэж ерөөсөө болдгоо байхгүй. Ийм имийг бол яадаг үтэй зэрэг яриад эхлэхлээр шөөмжлээ таанууд юм хийсэнгөө гэл ингээл эхэлдэг байхгүй. Тийм учраас бол энэ боловсрол жоохон их өргөн хэлэлцүүлэг хийж боловсрол нэг хоёрдугаар Монгол хүний одоо юунд оюун сэтгэхүйд бие сэтгэлийн юунд таарсан тийм хөршин дээр буудаг боловсрол ерөөсөө хийхгүй дандаа гадны юм авчирч хийж шээ. Эн чинь бол юу харж байгаа нөхдөд зэрэг Монгол тийм учраас би энэ ажлын жил Монгол улсын боловсролын одоо тэр хүрээлэнгийн эрдэмтэн судлаач зориулж Монгол хүннүүгийн үеэс өнөө хүртэл гарсан сурвалж бичих туссан Монгол хүүхдийн тухай бичсэн бүх зүйлийн эмхтгэл гаргаж ирсэн. Тэгээ манай боловсролын энийг аваад танд Монгол хүүхдэд таарсан боловсролын тогтолцоо бий болгоод агуулга бий болгооч гэхдээ зэрэг за одоо юу л бол та гэж хаач томоо эрдэмтэд тэгэл өөрхийн боловсролж өргөн. Тэгээд боловсролыг бол ингэж тоглож болохгүй л гэж би ингэж боддیں۔ За яах вэ тэгээд одоо дотор нь орж байгаа танаас шалтгаалж ш тэгээд ихлээр бид хариуцлага хүлээн ш. Тийм л байна. Тэгээд хэлэхэд бол ер нь тийм л дээ энэ боловсролын камерал гэдэг бол манайх нэг юм эхлээ тэр нэг одоо бүрэн дуустал хэрэгжүүлж чаддаг. Энд л одоо бидний бол хүн төрөлхтний нэг хэсэг учраас хүн төрөлхтний нэг логик сэтгэлгээтэй учраас яг л дорны ард түмэн дорнотын соёл тэтэ тэргүй бид нэр хүссэн хүсээгүй одоо дорны сэтгэлгээ бидэнд байж байгаа. Гэхдээ одоо энэ хүн төрөлхтний одоо бусдын туршлагыг бид нэр авах ёстой маа бас тийм авах та. Жишээлбэл манай одоо би бүр дунд сургуульд хичээлийн эрхлэгч байх үед одоо 1980-аад оны үед 70 хэдэн оноос хөгжүүлэх сургалт гэж үзэл суртал тэр их явагдж байлаа манад. Тэрийг бол зөвхөн одоо сургуулийн удирдлага цөөхөн тооны мэрэгжлийн асуудал
боловсролын хүрээлэн гэж байсан. Тэндээс сурталчилж байсан. Гэтэл багш нараа бэлтгээгүй. Тэгээд тэр бол тэр үе чинь одоо бас хүнийг одоо бие дааж мэдлэг эзэмшүүлэх, сэтгэн бодуулах, өөрийн сэтгэн бодуулах, өөрөөр нь одоо эрдэм өөрт нь бид болгоны одоо тархинд чинь одоо өнөө 10 хэдэн одоо тэр бом чинь одоо ажиллаад эхлэх юм бол эрдмийг өөрөөсөө бүтээдэг бид нэр одоо тэр механизм бидэнд өөрт нь байж байгаа юм байхгүй. Тэрийг асаас өгдөггүй. Тэ. Угаасаа тухайн үед ярьжсэн лооцсон байгаа шүү дээ. Сурагч оюутан гэдэг бол одоо нэг одоо эрдмээ дүүрсэн торох биш юм тийм. Харин одоо багш хүн бол тэр одоо тэр эрдмийн асааж явах одоо бамбар болж явах хэрэгтэй гэсэн тийм. Тэгэхдээ тийм лооцсон бол одоо 20-30 жилийн өмнө тавьсан мөртлөө тэр хэрэгжүүлсэн огт байхгүй. Тэгээд тэр хөгжүүлэх сургалт гээд одоо бие даан сэтгүүлэх энэ төргээд их ажил зохиогдож байсан. Тэрийг бол бас би гэрдээ тонклын дунд сургуульд байхдаа дэлгэрүүлж нэг байсан бүр. Багш нарт одоо сурталчилж одоо ингээд одоо туршилтаар хичээл заалгаад одоо эн чинь болж байна болохгүй байна энэ төргээд одоо ингээд. Тэр үе чинь одоо програмчлсан сургалт, асуудал дэвшүүлэх сургалт. Асуудал дэвшүүлнэ гэдэг чинь одоо яагаад гэдэг асуултаас эхэлдэг байхгүй. Яагаад? Тэгээ бид нар бол яагаад гэдэг бол хүний оюун ухааныг одоо юм бодуул сургаж яадаг. Бодуул сургаж яадаг. Тийм. Бодуул сургаж яадаг. Хүний сониуцсан хөдөлгөж байдаг. Тийм. Ийм байгаа тэгээ багш нарт би бол хаяа нэг лекц унших хувьд бол оюутнуудаас одоо яагаад гэж асуулт тавьдаг л дээ. Тэгтэл манай нэг уламжлалт сургалт одоо ямар одоо багш нар чинь тийм байхгүй нөө одоо дүүргсэн эрдмээ дүүргсэн торох шиг болчихсон. Багшиг хэлснийг л одоо яад. Өөртөөсөө юм асаа гаргах юм байхгүй. Яагаад гэж асуулт хариулж чаддгүй. Тийм болоод байгаа шүү. Дор хайхтлаа байгаа сургуульч одоо яагаад энэ чинь 100 ирж байна. Яагаад өвөл ирж байна. Асуудал дэвшүүл сургуульч яагаад модулууд уруугаа ургадгүй юм бэ гэсэн сонгомд асуулт байгаа шүү. Бидний хүний бодол сургах шүү дээ тийм. Ийм юм байхгүй одоо ингээд яваад байсан. Тэгээ энэ сургалт бол бүр 1970-аад оноос хойш 70 хэдэн оноос одоо хэдэн жил болж байна үү? 50-60 жил болж байна уу? Тогтвортой үргэлжилсэн болвол бид нар бол дэлхийн төвшөнд одоо баруун аач дорнотын өөрсдийн тэргүй мах цусан шингэсэн дорнотын одоо боловсролын одоо тогтолцоо аль-алгээр нь одоо осуулаад эзэмшсэн байж байгаа хэрэгтэй байхгүй. Тэгтэл одоо манайхны багш нар бэлтгэж чадаагүй. Багш нараа бэлтгэж чадаагүй. Ингээл одоо тэр маань унагчаад одоо бол нөгөө хөгжүүлэх сургалтын 108 арга технологи жижиг технологиуд тийм нэвтрүүлэл байгаа л даа шүү. Тэр чинь одоо яригдчих шүү дээ тэр чинь. 50 жил засвалчаад тийм. Ингээд одоо ямиг туушаа явуулж чадахгүй солиулаад одоо ингээд байдаг тийм. Тэгээ энэтэй холбоотой би нэг бас нэг ярьчих уу. Тэр Сократ гэж нэг одоо грекийн эрдэмтэн бүр манай эртний өмнөх 3 дугаар зууны үед амьдарч байсан тийм агуулх сургууль хүмүүжүүлэгчүүд одоо нэг асуудал дэвшүүлэх сургалт одоо чинь нэг үндэс одоо харилцан ярианы арга гэж шавнастайгаа годамжинд амт явж явахсан тэднэрт бол хөөрхөн асуулт тавиад юм сэтгүүлэх асуулт өгөөд гарах асуулт өгөнлийн өөртөө гаргуулад байсан тийм хүн байхгүй. Тэгээ чинь хөгжүүлэх сургалтыг анх тавьсан хүн байхгүй. Дэлхийн зургийн хүмүүс тухайд бол тэгээд бол Сократ өөрөө хэлсэн байгаа. Би бол хүн болгонд юм болгоныг зааж чадахгүй. Хамгийн гол нь би хүн болгоныг бол бодуулж сэтгүүлж сурах чадна гэж. Тэгээ ийм манай дутагтаад байгаа юм тийм. Манай сургалтанд бол яг хүн болгонд бодуулж сэтгүүлэх яагаад гэдэг асуудлыг үргэлж тавиад байхад хичээлийн цагийг үүсэхгүй шүү дээ тийм үү. Гэхдээ үе гол юм дээр бид энийг хэрэгжилж байгаа юм тийм. Нэг ийм юм байгаа юм. Тэгээ манайх бол дандаа өөрчлөгдөж байдаг. Одоо тэр хөгжүүлэх сургуулийн миний сайн ярьдаг мөн шүү дээ. Тэгээ Вегоцгийн хөгжил одоо ойрын хөгжлийн бүсгээл би чи одоо тонкны сургуульд хичээлээр ирж байх цаг сайн сурталж илжүүлээ. Гэтэл одоо нэг 108 арга үл юу вэ? Тэнд одоо Вегоцгийн санаа дахиад ороод ирж байгаа. Мартагдсан байж байгаа. Тэгээ ийм л одоо тийм сонин одоо тасалттай тогтмол бус үе өөрчлөж байдаг ийм боловсрол бол боловсролыг унгааж байгаа юм тийм.
Энийг би одоо ярих хэрэгтэй. За юуны өмнө бидэнтэй хамт бас энд хүрэлцэн ирж бидэнтэй ярилцж байгаа баруун ингэртэй Монгол Улсын гавьяатын тэмдгийг ялзуулсан 3 одоо буурай багш нартай одоо талархаж байгааг илэрхийлж байна. За та бүхнээс би нэг асуултыг бас асуумаар санагдаад за энэ 3 буурай маань ингээд үнэхээр бас Монгол Улсын боловсролын салбарт одоо та бүхний ард байгаа стар гэсэн энэ үнэхээр од болсон юм хүмүүсээ. Энэ хүмүүс маань ингээд энэ одоо олон жилийн хөдөлмөрийг одоо нөр их хөдөлмөрийг одоо бүтээж явах зууртаа өөрийн гэсэн хийсэн бүтээсэн ажил зүйл ихтэй. Тэгээ та бүхний бүтээлүүд дотроос та бүхний одоо хамгийн их одоо хөлс хүчийг чинь одоо их зарцуулсан ямар бүтээл байдаг вэ? Мэдээж олон бүтээл байгаа 3 багшд маань хамгийн их хөлс хүчийг чинь одоо асар их одоо зарцуулсан. За одоо энэ дээр л би одоо үнэхээр их байсан шүү. Миний хөлс хүч одоо үнэхээр их хасгарсан шүү гэсэн ямар бүтээл байдг тэрнээсээ бас хуваалцсан уу? Гэхдээ одоо бүтээл дотроос чинь хамгийн их хөлс хүч шингэсэн ч гэдэг юм уу? Одоо тийм бүтээл гэхдээ зэрэг одоо багш хүнд ч одоо тэгэл шавнар шүү дээ. Одоо мууч байсан, сайн ч байсан шавнар гэдэг бол одоо хамаг сэтгэл зүрхөө өгч одоо ингээл Монголд боловсролын одоо түгэж байгаа би одоо тэгж боддیں۔ Багшийн хувьд. За зүгээр эрдэм шинжилгээний ажлын хувьд гэвэл одоо тэгэл гарсан хүүхдүүдээ нэг нь сайн нэг нь муу гэлтэй биш гэдэг шиг. Одоо их көч хөдөлмөр зарж хийсэн ажил бол миний одоо дэд докторийн гэдэг юм одоо дэд эрдэмтний диссертац шинжлэх ухааны докторийн диссертац хоёр л байд юм да. Тэр хоёроо би бол одоо хүртэл хэвлүүлж чаддаг юм. Ягаад гэвэл зэрэг бол маш көч хөдөлмөр шингэсэн учраас хайрлаад бусдад өгчихгүй санаатай энэ болоод байна шүү. Тэгээд одоо энэ шинжлэх ухааны актив энтерт бол тавьдаг. Тэгээд тийм бол да тэгээд ерөнхий боловсролын дунд сургуулийн олон сургууч үтсэн би 10 гаруй одоо 17 8 сургуучиг зарим нь хогдоор арчихсан одоо шатааж байгаа энэ төр сургуучуд байгаа. Гэхдээ тэр бол бас сургуучгийг их амархан гэж боддог. Хамгийн хүнд ажил шүү. Тэгсэн мөртлөө одоо яг бүтээл гэдэг яг бичглэр бичдэг юм зүгээр. Ерөнхий боловсролын дунд сургуулийн сургуучиг бичдэг энэ одоо манай бичдэг хүмүүс байна. Энэ бол хүнд ажил. Тэгээд хамгийн одоо хүч хөдөлмөр шаардаж одоо яасан бол 47 жил хичээл заасан шавнар та. Бидэг жил одоо. За миний хувьд ялгаа хөлтэй багш хүнд бол шаваас одоо үнтэй юм юу байх вэ? Бахарх. Шабалунаар л бахархан шүү дээ. Амжилттай явуул баярлал. Яг хоо амжилтгүй ямар нэгэн асуудал холбогдсон юм бол байхгүй л дагуулсан. Тийм гэрээ байдаг бол доторон соолдог гэдэг багт над бол тийм гараагүй. Зүгээр яг хоо биологийн амтан учраас бол одоо зарим одоо шавнар маань одоо бас өвчний улмаас одоо бас ороогийн мөнгөсийг үдчихсэн. Би тэнд их асуудаг. Тийм үнэхээр одоо тийм. Тэнд дотор одоо миний шав байсан багш нар ч байгаа манай одоо тийм. Гэх мэтлэнгээр одоо зүгээр. Шавнэр бол яг гайгүй сайн явж байгаа. Манай ч одоо олон эрдэмтэд байгаа. Шинжлэх ухааны академи ерөнхийдөө хүртэл над байж байгаа. Дунд сургуулийн одоо миний шав. Эрэгдэл байж байгаа. Тэгээд одоо олон ганцхан эрдэмтэн биш л. Ерөөсөө сайн ажиллаж байгаа. Ажилч маталчид бүгд л одоо хүний бахарх ёстой. Үншүүдээ багш хүний бол ийм байна. За бүтээл эрдэм шинжилгээний бүтээлийн хувьд одоо яг олон юм бичсэн л дээ. Одоо яг сургуучиг маань одоо манай орос англи хэлний сургуучдын бараг 70% нь одоо минийх байж байгаа. Тий сургуучдын англи хэлний ч гэсэн нэг 2-3 сургууч байж байгаа бах тий. Гэх мэтлэнгээр. Эндээ яг хэл шинжилгээний удирдлагын маань би 4 бичлээ шүү дээ. Тэнд нэлээд их цаг 4 гэвлээ одоо сая өнөр баян багш одоо дурдлаа. Өнөр баян багш маань одоо монгол хэлний одоо үгээр одоо их том гол хүнэлтэй ирээсэн. Тийм. Дандаа би ишл авч байдаг. Тийм одоо ийм таны тэр багш нөгөө карад орж тэгсэн би танилцж байлаа. Индианы их сургуульд бид нэр Америкт байж Монголын цагаан сараар өрсөн байхгүй. Монгол судлалын төвтэй тэр Монгол төв судлалын. Тэгээд карад орж чинөөрэн тэнд ярьжсэн зайлуу яхан диабет гэжсэн одоо тэр гайгүй. Тэгээд одоо гэх мэтлэнгээр одоо
Тэ. 50 нас. Одоо хэд вэ? 84. Тийм байхаа. Тэгэл одоо Унгар Америк хоёрын дунд явдаг гэж ярьж байсан тийм. Их орн Унгар юм л да. Тэгээ Унгар ч бас сонин улс болж үү те. Канадаар бол Унгар хэл би таньасаар дутуу юм ярьж байгаа тийм. Намайг одоо манай сургуульд ажиллаж ирсэн нэг багш Шагдар Сурмгаан аав найрагдлыг та нар орс болгож өгөөч гэж. Тэгээд найрагдлыг орс болгоно гэдэг чинь ер нь нэг санаанд бууж өгөхгүй л байлаа. Ерөөс. Жил боллоо. Нөгөөд огтгаар хүрээ. Тэгээд нэг сайхан завтай нутагтаа очиод нэг айраг цагаан дээр очиод нэг гэрт нутагтаа нэг сайхан хэдэж яхаар хийн л гэж бодоод байл. Тэгээ нэг жил яг нутагтаа очиж нэг 10 хонлоо. 10 хоноод сууж гаад хийс нөгөөх юурч гэсэн нэг юм босгоод авлаа шүү. Тэгэхээр ер нь хүний нүд бол одоо аимхай бас тийм үү? Гар бол одоо зөрөгтэй. Гар хүрээд авах юм бол одоо юм цаашаа явдаг. Тэгтэн зэрэг одоо хараад юмнаас одоо хайж болохгүй. Заавал гараараа өдөлж хийж эхэлж үзэгтэй. Гэж. Тэгээд хийгээд тэр бол гараас гарсан. Сайхан болсон. Дараагийнх нь 2 3 дахь 4 дахь найрагдлыг хүртэл би орчуулж өгсөн. Тэгэхээр одоо юм болдсон байна. Яг хүндэлтэй. Тэр чинь амар биш. Тэгээ яруу найргийн хэлбэртэй юм бол одоо бүр хэцүү. Тэгээ уран сайхны юм бол одоо уран сайхны үгээрээ гарчиж хүнд хүрэхээс зүгээр модон үгээр бол одоо хүнд хүрэхгүй шүү дээ тэр чинь. Тэгтэн зэрэг үнэхээр одоо их цаг хүч их шаарддаг. Дараа нь редакц их шаарддаг. Тийм ажил. Тэгтээ ер нь бол одоо хэлийг жоохон сурж байгаагийн шинж бол ер нь сайн орчуулга хийх юм. Бидээд орчуулга хийхээс илүү сайн багш ерөөс байхгүй. Тэгэл тэр чинь сайн л болж сайн болж байгаа. Тэгэхээр ховд их сургуулиас жил бүр уламжлал болгон зохион байгуулдаг хэл соёл хоорондын харилцаа эрдэм шинжилгээний баг хуралд зориулсан багшийн эрдэм ток шоунд маань 3 эрхэм багш маань хүрэлцэн ирж үнэтэй зөвлөгөөгөө өгч санал бодлоо хуваалцсанд маш их баярлалаа. Баярлалаа. За тэгэхээр багшийн эрдэм ток шоу маань энэ түрээд өндөрлөж байна гэжтэй дараагийн нэвтрүүлгээр ирэх оцлоо түр баяртай. Гадаад ХИС-ийн сургуулиас эрхэм зохион байгуулж байгаа ХИС соёл хоорондын харилцаа цэцэрлэгтүүд хурлыг өгдөг зохион байгуулж байгаа ажлын нэг мөн ховд сургуулийн шинэ жилийн өгсөн бас арга хэмжээний нэг хэсгээ гэж үзэж байгаа. Тэгээд 3 багштай бас ховд сургуулийнхаа гадаад ХИС-ийн сургуулийн одоо багш нарын одоо хэлсэн юм жижигхэн бас нэг юм их хаан бас гадаг гэж бодож байна. За эрхэм хүндэт багшлан багш танаа ХИС соёл хоорондын харилцаа цэцэрлэгт олон улсын эрдэм шинжилгээний 6-р одоо баг хурлыг өгсөн үйл ажиллагааны хүрээнд зохион байгуулагч би багшийн эрдэм телевиз ток шоу нэвтрүүлэгт оролцож санал бодлоо хуваалцсан тань хэлж талархаж илэрхийлье. За бид бүхний бичсэн зүйлүүд одоо сэлчиртэй. За бид хүн бүгдээрээ хэлний одоо хэл шинжилгээний одоо хүмүүс байгаа. Тэгээд хэл шинжилгээ хүмүүс нь хэл шинжилгээний юм 3 одоо Монголд одоо сар болсон одоо 3 одоо гавьяатай гавьяа тавьчих хэлээд одоо оролцуулж байгаагийн хувьд одоо хөгс судраг гэсэн инженерийн одоо зохиосон хөгс судраг одоо гардуулж байгаамаа. Энэ бол бас мэдээж Монгол хэл соёлын манаас уг өгшөд үндэс тусаа үг дээдсийн маань өсөж үлдээсэн ийм сайхан үнэтэй үг соёлын бас дээдс байгаа. Тэгээ 3 багштай энэ хөгс судрыг одоо хөргүүлж байна. За эрхэм хүндэттэй бачлан танаа ховд сургуулийн бүтэн жилийн айд зориулсан багшийн эрдэм төлөө одоо нэвтрүүлэгт оролцсон талархал бодож энэхүү одоо бүтээлийг дурсгаа. За шатаа насараа